Хөдөлмөр шүү дээ. Хөдөлмөр гэж ижил очиж шүү дээ. Тэгээ баг тав чи уулзахгүйс явах юм ярих гэдэг. Яагаад Израиль ингэж олон стартап тэ гарсан юникорн болж байгаа. Манай Израиль залуучууд асуудлыг бизнесийг Израильд хийнэж боддог, дэлхийд хийнэж боддог. Тэгэхээр асуудлаа Израилээс биш дэлхийгээс байдаг. Гэж хэлсэн юм. Би тэс тэгмэр. За сайн бацхан үзэгчтэй. Seven-Us podcast-ийн нэг шинэ дугаар эхэлж байна. За өнөөдөр манай студид Socratos Studio HHK-гийн гүйцэтгэх захирал, мөнх цаг захирал маань ирсэн байна. Тэгээд Socratos гэдэг нэрийг сонсохоор мэддэг хүмүүс нь технологийн салбарынхан бол энэ чинь стартап хөрөнгө оруулалтын талаар ярих гэж байгаа юм байна гэж бол бодож байгаа. Тийм өнөөдөр бид нэр стартап, за тэгээд хөрөнгө оруулалт, за Монголын стартапын орчин, тий Монгол улс ер нь технологийн салбараараа дэлхийд өрсөлдөж чадах уу, дэлхийд гарч чадах уу гэх мэт сэдвүүдийн талаар ярилцах болно. За сайхан аварж байна уу? Сайхан аварж байна. Сайхан шилсэн. Сайхан шилсэн. За сар шинэ өнгөрөөд одоо баг 10 хэд хонж юм. Тэгээд манайхан мэдээж сар шинэ нэлийн өргөн дийлгэр болох шиг боллоо. Одоо ер нь бүгдээрээ ажилдаа орцгоож явах шиг байна тий. Шинэ 15 хүртэл шинэ дуустал үгээс. Харин тий тэгээд ерөнхийдөө одоо ингээд ажлуудад орж явах шиг байна. За та бүхний ажил сайн байна уу? Сайн. За ерөнхийдөө Socratos Studio гэдэг технологийн салбарын залуучууд бол сонссон баах. За тэгээд стартап компаниуд ер нь мэддэг байх гэж бодож байна. Гэхдээ манай подкастыг бол за технологийн салбар, за бусад ер нь компаниуд те нэлийн өргөн хүрээнд сонсох зорилготой байгаа. Сонсож байгаа. Тэгэхээр та Socratos Studio-гийн HHK гэдэг энэ компани үйл ажиллагаа, за тэгээд ер нь ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Одоо хичнээн стартапад хөрөнгө оруулалт хийсэн байна. Тэ хичнээн одоо долларын хөрөнгө оруулалтууд хийв. Тэр талаар бид нарт товчхон мэдээлэл өгвөл. За баярлалаа. Тэгээ подкастт орж оролцуулж байгаа. Socratos стартап студио гэж томьёолоо явуулж байгаа. За тэр маань 2018 онд байгуулагдсан гүнд инвестмент компани 100% хөрөнгө оруулалттай компани хэлбэрээр ажилладаг. Яг нь Socratos-ыг анх байгуулсан сэтэл нь бол гүндийн хувьд гүнд бол өөрөө хөрөнгө оруулалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Бүр анх үүсгэн байгуулагдсан цагаас хойш гэж иргэдээ хэлж болно. Яг Монголын зах зээл 1990-ад оноос хойш үйл ажиллагаа явуулсан MIBG энэ том групп явж байгаа. Тэгээ бүтцийн өөрчлөлтүүд хийгдээд 2017 онд одоо гүнд инвестмент болж гисэн байна. Яг гүндийн хувьд олонний одоо таньж мэдж болох үз хөрөнгө оруулалт компани гэвэл National Life Insurance үндэсний амьдралын даатгалын компани байгаа. Тэгээд яг гүндийн хувьд яг хөрөнгө оруулалтын бодлогууд нь дандаа урт хугацааны хөрөнгө оруулалтууд хийх зорилготой байдаг. Гэхдээ илүүтэйгээр нөгөө ийм худалдааны ээж гэдэг иймэрхүү энгийн гэж хэлэх нээр хайш. Ийм бизнесүүд биш дандаа тэгээд урт хугацааны хөрөнгө оруулалт. За жишээлхэд National Life үндэсний амьдралын даатгал энэ одоо бүр 10 хэдэн жил тийм байгуулаад ганцаараа явж байгаа. Сая сүүлд одоо 2 найзтай болсон мандал даатгаланд ард даатгал орчих шиг байсан. За тэгээд нөгөө брокер дилерийн компани Монголын тодорхой хэмжээний бизнесүүдийн хөрөнгийг гадны зах зээл дээр барьшуулдаг нөгөө хувьцаа яадаг брокер дилерийн компани хүртэл байгуулж ирсэн гэх хэмжлэнгийн юм байсан. Тэгээд National Venture Capital буюу үндэсний одоо venture сан гэдэг юмыг анх байгуулад тэгээ хөрөнгө оруулалтын сангийн тухай зохицуултууд байхгүй байхад ерөнхийдөө тэрний зохицуултыг бас тодорхой хэмжээний санал нашлах гаргаж яваад энийг байгуулад тэгээд төсөл хөтөлбөрөөр хөрөнгө оруулалтууд хийсэн байдаг. Яг харамсалтай тэндээс бол нэлээд алдсан. Тэр үед бол гой бизнес төслүүдгээ зузаан цааснуудтай тэнд итгэл хөрөнгө оруулалтууд хийж ирсэн. За тэр харамсалтай тэндээс бол нэлээд алдсан. Алдснаас авсан сургамж нь бизнесүүдгээ бас гой санаа байж болдго юм байна. За энэ чинь зөвхөн мөнгө өчгөр тэгээд болчдгүй юм биш үү? Анх бол ойлгож ирсэн. Тэгэл бизнес байна. Хиймээр мөнгө л байхгүй байна л гэдэг яриа гарч байгаа. Одоо ч гэсэн тийм яриа л гарч байгаа шүү. Тэгээд гой санаа байна. Гой стартап эхлүүлээ. Над хөрөнгө оруулалт болтохгүй. Хөрөнгө оруулалт байх юм бол би ер нь бол дэлхийг өөрчилчих гээд байна гэл ингээл явж байгаа. Яг энэтэй л адилхан ихтгэл үнэмшилтэйгээр хөрөнгө оруулалт уу тэр мөнгийг нөхцөн. Төрүүлсэн харамсалтай зөндөө алдсан. Тэгээд алдаанаас авсан сургамж нь энэ бизнесүүдийг чинь эхэлж байгаа бизнесүүдийг тодорхой хэмжээнд боож болох хэрэгтэй байна.
нөгөө менежмент талд нь дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байна. Тэгэхгүй бол энэ чинь бол зүгээр л нөгөө санхүүжилтанд ороод тэгэл урсаал алга болчихдөг юм байна. Тэгээ нөгөө стартап гэдэг бидний яриад ярих гэдэг компаниудын бүтлгүүж байгаа шалтгаан гэдэг аваад үзэхээр олон улсын хийсэн судалгаанууд нь өмнө санхүүнд дуусчдаг, баг хамт олон болтгоо, зах зээлгүй байдаг, маркетингаа буруу хийдэг гэж зөндөө олон шалтгаанууд дурддаг. Тэгээ энэ дотор ч ердөөсөө нөгөө мөнгө санхүүн гэдэг ганцхан бус 20 эдэнд тэргүүлэх 20 эдний шалтгаан гэж ярих чинь тийм мөнгнөөс үссэн бэлэн болчихж байгаа. Тэгвэл тэр болгон чинь юу юм? Менежмент баг болж чадаагүй гэдэг чинь багийн менежментийн асуудал ярих чинь. Зах зээл олж чадаагүй гэдэг чинь нөгөө инновац бүтээгдэхүүн хаана байгаа, нөгөө бүтээгдэхүүнээ хөгжүүлэх стратеги гэдэг юмуд хаана байгаа гэх ингээл юм болчихсон. Тэгвэл энэ болгон дээр нь дэмжиж өгөхгүй болохгүй байна гэдэг сэтэл дээрээс үүдээд Сократусыг байгуулсан. Өөрөлдөх юм бол хөрөнгө оруулалтын чиглэлийн үйл ажиллагааг цааш өргөжлүүлээ. Гэхдээ эдгээр компаниудад тодорхой хэмжээний менежментийн зөвлөх үйлчлэг үзүүлж явахгүй болохгүй байна. Ингээд Сократус байгуулагдаад үйл ажиллагаа эхлүүлсэн байт. Тэгээ яг бидний нэг гол одоо тэгээд зүрх ярьж байгаа гол онцлог ярьж байгаа сэдв маань одоо олон улс трендээр уламжилт инкубатор акселераторууд бизнесийн чиглэлийн тодорхой менторууд ажиллаад ингээд зөвлөгөө өгөөл тэгээд нэг богино хугацаанд нэг одоо юу гэх юм урт сургаж томьёолоод байгаа шүү дээ тийм ингээд хэлээл ингээд яваад эндээс менторуудаас тэр ярьж байгаа хэлж байгаа зүйлийг нь олж аваа хийх нэг байгаа хийхгүй нэг байгаа тийм их сургуультад адилхан шүү дээ тийм оюутнууд хичээл заана хүүхдүүд хичээл заана хүлээж аваа сурдаг сурчин хүлээж авахгүй нэг л явчихдаг тийм за тэрнтэй л хэрэгцээчүүд адилхан ингээд явж байгаа тэгвэл бид ердөөсөө илүүтэйгээр энийг чинь стартап тэр стартап биш компани корпорац энэ дээр ердөөсөө нэг систем тогтолцоо гэдэг нь бүрдэх хэрэгтэй байна гэж хараад байгаа. Систем тогтолцоо гэж бүрдэх хэрэгтэй. Тэр тогтолцоо гэдэг байгаа менежментийн тогтолцоо бүрдэх хэрэгтэй. За ингэж энэ компани ч өөрөө цаашдаа өөрийгөө аваа явах чадвартай ийм компани болох юм. Ийм компани болж чадах юм бол энэ рүү харин мөнгө орж ирнэ. Гэдэг агуулгаар тэгэхээр бид нар Сократус бол системийн инженерчил суурилсан боожуулах хөтөлбөр гэж томьёолагч. За тэгээд ороод эхлэхээр яг нөгөө стартап компаниудаар бид нар илүүтэйгээр дүрм журам шийдэл ярьж эхэлж байгаа. Энийгээрээ манай илүү нөгөө нэг бусад инкубатор акселераторс ялгаатай. Тэгээд Сократусыг өөрийг нь стартап гэж томьёолж байна. Бид ялгаахгүй стартапыг боожуулдаг моделийг арай өөр болгоод сураад явж байгаа. Тэгээд сураад дахиад дээрээс яг өөрсдөө стартапыг боожвол тэгтээ өөрөө стартап. Бид ч гэсэн бас ялгаа авахгүй энэ Монголын бүхэл стартапуудын дийлэнх нь гадагшаагаар олон улсын зах зээл өрсөлдөж хэлж байгаа. Тэгвэл бид яагаад ялгаа авахгүйгээр энэ стартапыг боожуулдаг модельээр олон улсын түвшинд гарч болдог. Өөр бус зах зээл дээр яг үйлчлэгээ хөгжүүлж болдог. Ийм л амбицийг тэгээд бас ерөнхийдөө явж байгаа. Гол онцлог нь. Тэг яг байгуулагдсан цагаас хойш нийтдээ 24 стартап гэж томьёолж байгаа компанид нэр хөрөнгө оруулалт хийсэн байдаг. Тэр нийт хөрөнгө оруулалтын хэмжээ бол 1.5 сая орчим долларын хөрөнгө оруулалт хийсэн. За мэдээж зөвхөн хөрөнгө оруулалт болгоно амжилттай байж чадаагүй. Одоо 24-өөс бол нэг 60 гаруй % нь бол бүтлгүүцсэн. Гэхдээ яг нэг олон улсын статистик бол 90 шүү дээ. Тэгэхээр бас чи шаарцсан гайгүй явж байна л гэсэн үг. Тийм байна. Тий. Тэгээ бүтлгүүж байгаа шалтгаан энэ төрөй ойлоо цаашаа ярих байлгүй те. Тэгээд үндсэндээ нэг үүсгэн байгуулагдсан сэтэл маань энэ тэгээ энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулал зориул явж байгаа. Тэгэхээр өдрийн тодорхой хэмжээнд бэлэн мөнгөөр хөрөнгө оруулалт хийж байгаа стартап за тэр мөнгийг ашиглаад чи нэг ямар ч байсан дараагийн шатны хөрөнгө оруулалт татах хэмжээний компани болгоод төлөвшөлт гэж байгаа. Тэр хоёулаа зөв энийг дахиад энэ сэдвээр орохгүй байх, Сократус руу орохгүй байх гэдэг юм дээр хэлжээ. Одоо инженер стартап бол өөрөө айгуу тийм тодорхойгүй зах зээл дээр бартазадыг туулаад ингээл компани болж төлөвшөх гэж зорж штэ тий. Гол зүйл. Бид нар нөгөө стартап гэхээр нэгээд олон улсын тодорхойлтуудыг яг нэгцнийг тодорхойлт байхгүй. Яагаад тэгтээ ингээл дийлэнх нь бол нөгөө эхэлж байгаа компани. За илүүтэйгээр нөгөө нэг юм уламж зах зээлийг эвддэг тийм бизнес моделийг санал болгодог, бүтээгдэхүүн үйлчлэгээ гаргадаг ийм компани гэж байна. Энэ төр уламжлалт юмыг эвдээд байна гэдэг чинь миний цаана инновац хэрэгжиж байгаа тийм. Дээрээс нь стартап илүү хурдтайгаар өсдөг, өссөн хөгжих тэлдэг компани. Тэгээд тэр нь хэрэглэгч нартын бүртэмжтэй очиж чаддаг л гэсэн санаа явах гэдэг шүү дээ тийм. Тэгэхээр бид нар эндээс юу гэж томьёолоод байгаа юм хэрэг стартап бол инновацийг үүсгэдэг. Инновац гэдгийн цаана мэдлэг, шин мэдлэг гэж байна. Одоо байгаа мэдлгүүдийг хооронд нь уялдуулаад бид тэндээс дахиад дараагийн мэдлэгийг гаргаж ирж байгаа. Тэр инновац гэж ярих гэдэг байна. Тэр стартапыг бол мэдлэгийг шинээр мэдлэг үүсгэх, мэдлгүүдийг уялдуулах замаар тэр хэрэглэгч нарт бүртэмжтэй
үн цэнийг өгдөг. Үн цэнийг өгчүүл тэр хүн хэрэглэгч нь бол наавд даа. Цаашлаад компани амьдраад явна. Тэгээд урт хугацаанд ажиллах бизнесийг бий болгохыг зорж байгаа компаниг. Тийм үү? Эхлүүлээд хаях биш. Цаашдаа одоо энэ том компани болон корпорац болон датагийн явахыг зорж байгаа ийм компаниг бид нар стартап гэх юм байна гэж амьдж байгаа байхгүй. Ингээ харахаар юу гэхээр бидний зорилго өдөөсөө зорилго хөрөнгө оруулалтын шалгуурч гэх юм уу ямар компаниудад ажиллаад байгаа гэхээр чи ямар мэдлэг өсгсөн. Нэг энэ цаана. За надад ч өсч хөгжих боломж нь юу вэ? Бүр дэмжтэй байгаа юм. Үнэхээр давуу тал өгч шийдэл байгаа юм уу те. За гоё шин мэдлгүүд байж болно шүү дээ. Гэтэ хэрэглэгч нь хүртээмжтэй биш. Нөгөөд нь авч хэрэглэж чадахгүй. Эсвэл бол одоо тэг тодорхой цөөн тооны одоо тэг хэрэглэгчийн асуудлыг шийдэж байгаа юм те. Ийм байлг өсөхгүй шүү дээ. Өсөхгүй шүү. За ингээд тэгээд дараагийн асуудал нь чи цаашдаа энэгээ тийм том компани болох төлөвшүүлэх зорилго хийж байгаа компани уу? Юу болох гэдэг юм бэ? За ингээ харангууд эхнийхэн гоё мэдлэгийг нэг антрепренер залуу үүсгэж байгаа. За тэргээ тэр мэдлэгийн хувьд зах зээлийн ойлголт төсөв өгч боломж олцсон нэг харагдчихсан. За нэг гурав дахь асуудал нэг компани болж төлөвшөх асуудал. Энэ дээр нь бид нар дэмжлэг өгчлээ гэдэг. Ер нь алсын хараа зорилт нь юу юм? Стратеги нь юу юм? За тэгвэл энэ компани болж төлөвшөхийг бид нар юу гэж ярих гэдэг машин гэж ярих гэдэг. Нэг нэр машин. Тэгэхээр хоёлоо ингээд стартапыгаа ингээд тодорхойгүй алтаа давхан бүгд рүү хоёлоо явах гэж байна гэж ярил л да. Батасаад байгаа тэнд одоо ямар төрлийн машинаар явах юм надад явах болгонд л одоо энэ дээр явсан чинь шавар шахаа гараад ирлээ. Тэгэхээр миний машин ингэж томноглогдсон байх хэрэгтэй байна гэж чинь ингээл явах тусмал машинаа ингээл бэхжүүлэл байна сте тий. Тэгсээр байгаа чиний машин ингээл амар мундаг оффроуд машин болцсон ямар ч шавар шахаг тулаа гарч дуртай жуулаад нь гарч боломжтой болоод тэгэхээр чиний кабин найз алтаа давхан бүгдийг үл би бензинээ хийгээд тий чиний кабин 100 явнаад айцгүй байхгүй. Тэгвэл хэлэх юм бол аваар услуугаар би тэнд очиж чадна. Нэг одоо юу гэдэг нэг дэрвид Excel гэж машин байсан тий. Нэлээд таархан Excel унж тавьчихж л тий. Өшөө бензин чи алтаа давхан тэгвэл явах уу тэнд ч өмнө айнаас хаана очиж өвдөр зогсож хизээ намайг хөлдөөж ялах бол тэгэл тий. Ердөөсөө тэр хөрөнгө оруулалт гэдэг минь тэр болчихсон байгаа. Би намайг алцахгүйгээр наваад явчихдаг уу? Үнэхээр тэнд очих бодлого байна уу? За тэгээд нөгөө бүтээсэн машин буюу чиний авч явах гэж байгаа машин буюу тэр компани чинь тэрийг жолоодох гэж байгаа та. Энэ хоёрыг л хараад л хөрөнгө оруулалт хийдэг гэдэг. Тэгээд бид нар чи мундаг юм байна. Мундаж болооч. Машин дээр ч алдаанууд. Компани болоод надад явах ийм юм. Тэгвэл хоёлоод ингэж өгсөрэй. Чиний зорилго алтаа давхан бүгд явах гэж байгаа бол ийм машин өгсөрэй. Чи хоёлоо эсвэл дэлхийд тойрох гэж байгаа бол ийм машин өгсөрэй. Алах гол явах гэж байгаа бол ийм машин өгсөрэй. Тэр нэг тухайн стартап компани өөрийнх нь алсын хараа зорилгоос нь хамаарат ямар систем өгсрөх гэж хэлээ ярих гэж байгаа юм. Тийм байна. Тэрийг л бид нар нөгөө манай боожлох хөтөлбөрийн гол үнцгийг хийж өгөх гэдэг ажил маань тийм. Тэгвэл би тэр гоё санаа технологи одоо зөв IT-ийн компаниуд ороод ирлээ би өмнөөс нь кодинг би бичиж өгөө тэр дата би бол тэр талын мэдлэг манад байхгүй тэгчгүй. За тэр хэсэг та хайлаа харин тэр төлөвшүүлэн компани болно гэж байгаа зорилготой чинь би дэмжиж өгье. Энэ цагт та нар бол тэр хөрөнгө оруулалт гэдэг юм орж байна. Энэ нөгөө түрүүн ихэн дээр ярьсан хүнд исаалтаа одоо итгэл үнэмшлийн болсон хэрвээ энэ компаниуд тийм машин болоод болцсон байсан бол өнөөдөр эдгээр бүтлэгдэхгүй байж байна. Муу санаа байсан юмнууд байсангүй. Тэгэхээр одоо яг бидний хийсэн хөрөнгө оруулалтуудаас алдлаа гэсэн шүү дээ. Алдсан алдаанууд маань эргэл яг л тэр компаниуд маань систем болчихдог. Нөгөө компани болчихдог. Тэр компанийг мэдээж компаниг барьж таарна. Тэрийг нөгөө үүсгэн байгуулагч нөгөө толгойлж байгаа нөхөр байж шүү дээ. Тэгэхээр тэр хүний сэтгэлгээ тэр хүний тэр компани барих ур чадварын асуудал хэрэгжиж байгаа. Энийг хийж чадахгүй болохоор тэгэл. Тэн дээр хүн за ямар ч байсан гэдэг энэ өөрийн бие дагаа явуулаа гэхэд өссөн хүсээгүй тэр замыг туулна. Хизээ туулах гэхээр очиод нэг бүдэрч юм тийм хад мөрөд тийм нэг асуудалтай тулгараад ингэх ёстой байна гэдээ ухаарад. Тэгэхээр энэ талд нь яг ч бид нар замын жоохон товчилж өгөх гэж зориод. Тийм наа шүү ингэдэж шүү. Тэгэхээр ингэчээ. Тэгвэл арай богино хугацаанд чи явах гээд байна. Тэгэхээр үгүй маа тэгдэг юм аа гэж явал тэгэл ялж явахгүй нэг хадтад болгоно. Хадаг саадыг даван туулах бидний нөөц хэрэгтэй. Тэр нөөц нь юу юм? Нөгөө мөнгө санхүү. Тэрэн тэгэл иргэд байхгүй болчихсон. Тэгээд яах вэ? Нөгөө бүтлэг явчих. Тэгэхээр ийм нэг юм бүтээчээд энийг л ашиглаад богино хугацаанд нэг юм болоод авчих. Тэгэх юм бол чи арай бага алдах гэдэг. Бага алдах юм бол чи нөөцөө бага зарцуулна. Нөөц өрн дарны ичихгүй. Тэгвэл энэ Монголд байгаа олдож байгаа нэг жоохон нөөцөөрөө тэгээд дараагийн шатанд гарч иж байл гэж.
Энэ манай одоо хөрөнгө оруулалтын бодлого өгөөд бидний барьж байгаа зарчим. Тийм байна. Тэгэхээр ер нь консалтингийн компани, зөвлөх компани, тийм менежментийн зөвлөх компани, байгууллагыг ер нь засаглалыг нь, за соёлыг нь, нөөцийг нь зөв удирдах, зөв одоо зарцуулахад сургадаг. Одоо нэг ясандаа их сургууль тэгж хэлж бас стартап их сургууль тийм гэж ойлгож бас болох нь шүү дээ. За тэгвэл үнэхээр Сократус болон Гүнд инвестментийг маш гайхалтай тодорхойлж байна л да тийм. Одоо ер нь энэ төрлийн байгууллагууд харьцангуй Монголд бол цөөхөн баг. Нэг л хөрөнгө оруулж байгаа хүмүүс бол за багт нь тийм үү эсвэл санаанд нь ингээл харж байгаа л тийм. За үнэхээр энэ баг энэ санааг ингээд цааш авч явах юм байна. Санаа нь гоё санаа юм байна. За май мөнгө гэл ингээл өгөөд орхичдаг. За яг зарим хөрөнгө оруулагч нар бол ингээд өөрөө байнга оролцоод тий зуралтаад ингээд аль болох ингээд бойжуулах гэж явдаг баг. Гэхдээ хажуудалтай юм инкубатор буюу тий одоо энэ амьдруулах аппараттай ийм одоо хөрөнгө оруулалтын компаниуд бол харьцангуй цөөхөн баг. Бараг одоо нөгөө талаараа бол улсаар гэж бодох юм бол манай IT парк өөрөө энэ инкубаторын үүрэг гүйцэтгэх гэж байгаа. Хуваар бол одоо Гүнд инвестментийн инкубатор нь Сократус студио болж явж байгаа гэсэн үг юм байна. За ойлголоо. Тэгэхээр ер нь 24 орчим компанид сая гаруй долларын хөрөнгө оруулалт хийсэн гэдэг чинь тийм. Тэгээд энэ дээрээс нэг 60% нь бүтлгүйцсэн, 40% нь бол үнэхээр амжилттай яваа гэж юм. За тэгэхээр та бүхэн энэ хөрөнгө оруулах гэж байгаа компаниудаа ер нь хэрхэн сонгод юм бэ? Тэ? Сонгон шалгаруулалт явдаг юм уу? Эсвэл ингээл санаа барайл, багтаага хүрээд ирсэн хүмүүстэй уулзаал ер нь шууд за болж ивэл хөрөнгө оруулалтаа хийгээ явдаг юм уу тий? Энэ дээр ер нь үйл ажиллагааныхаа талаар. Тэгэхээр нөгөө өмнөх тодорхойлт руу явуулж тий. Тэгээ нөгөө стартапыгаа нөгөө юм том болох зорилгот хийж байгаа компани зарлаа шүү дээ. Тэгээд энэ болоход нөгөө тодорхой хэмжээний нөөц өтөв шаттай хэрэг бол энэ жагуулгаараа стартапын хөрөнгө оруулалт нөгөө энэ жил үе шат тий. Fresh seed тэгэл нөгөө нэг service center гэл ярих гэж байгаа шүү дээ. Энэ бол хүнд ордог хөрөнгө оруулагч нарын нь өөрсдийн нөгөө хөрөнгө оруулалтын шалгуур нь өөр. Тухайн компаниасаа тавигдах шалгуур нь гэдэг чинь тэр компанийгаа ийм болсон байх хэрэгтэй гэдэг шалгуур шаардлагатай юм байна шүү дээ. Энэ бол өөр. Тэгэхээр Сократус бол илүүтэйгээр нөгөө яг энэ жил үе шатанд нь ажиллаж байгаа. За энэ жил үе шатан дээр бол бид нар тэр компаниг нөгөө гол зорилгыг л харж байгаа. Нөгөө VC энерги гэдэг дараа нөгөө сервис хөрөнгө оруулалт руу орох гэдэг найз нар чинь энэ Гүнд инвестмент жишээлбэл манай төлөө компани. Бид нэр урт хугацааны хөрөнгө оруулалт хийж нөгөө ногдлаш хүртэх зорилготой хөрөнгө оруулагч нар илүүтэйгээр. За тэгээд жишээлбэл нөгөө нэг exit нь бол тэр IPO enter гэдэг том дараагийн шатны exit харж байгаа гэсэн үг тийм хөрөнгө оруулалтыг үүсгэж тэндээс олж авна гэж харж байгаа. Эдгээр тэрийг нөгөө би даачч чадчих компани болчих. Энэ өсгөн байгуулах залуу байхгүй болчвол зүмээс эрсдэл шүү дээ тийм болчвол энэ цаашаа явж чадах юм уу? Тэр нөгөө эргээд нөгөө компани болж байгаа гэдгийг харах гэдэг байхгүй шалгуурн дээр. Тэгэхээр бид нар бол гүндэд юм бэлдэж гэж. Гүнд шиг юм хөрөнгө оруулагч нарт юм бэлдэж гэж. Тэгэхээр бид нар нөгөө нэг ихний энжел үе шатнд орох гэж. За тийм чамд гой санаа байна. Аялаа тэгвэл гүнд уу тэр нөгөө VC фондодод очиход тэдний тавьдаг шалгуурыг хангуус компаниг бий болгохыг энэний чи зорж байна. Зорж байгаа л илаамж. Зүгээр надаас нэг 5 төгрөг аваад эсвэл одоо нэг 5 төгрөг аваад ингээл алгуулах гэж байгаа бол уучлаарай. Гэж. Тэгэхээр бидний шалгуур инновац байна уу? Инновац. Яг юу бүтээж байгаа, шинэ юм хийж байгаа. Инновац. Хоёрдугаар нь тэр өөрсдөлөх боломж нь байгаа. Гуравдугаар нь цаашдаа тэр компани болж төлөвшөх зорилго энэ өсвөн байгуулагч болно, энэ баг, энэ компани байгаа. Энэ гурвыг шалгаж. Энэ байвал хоёлаа эхлэе, хамтраад эхлэе. Гэхдээ эхлэхдээ бид нар хөрөнгө оруулагчаа гэдэг ч юм уу тийм хөрөнгө оруулагч статустайгаар за нэг нөгөө нэг хөрөнгө оруулж байгаа бол тууцд нь судлаа авч гэдэг юм уу тийм юм яригддаг. Тууц дээр нь судлаа авчил нэг хаяа нэг юу олж ийн гэчихэд явах юм шиг. Хоёлаа 2 жилийн хугацаанд чиний бизнесийг хамтрагч. Өсгөн байгуулагчийн төвшний хамтрагч. Өдөр тутмын юм ярилцдаг. Хамтын шийдвэр гаргаа явуулдаг. Хэрвээ хамтын шийдвэр гаргаад тэгээд бүтлгүүтэх юм бол би гомдохгүй. Бийж дут бодож. Тэгэхгүйгээр одоо нэг дөрөв аваад хөрөнгө оруулалт авчих гэсэн нэрэн доор нэгдийг авчаа тэгээд
цаашаа хараад өөрөө бие даагаад яваад тэр компани унгаж байгаа бол харинаас нь гомдсон шүү. Гэдэг зэрэг. Тэр шалгуур асуусан. Тэр шалгуур бол үндсэндээ тэр 3 шалгуурыг л тавьчихсан. Тэгээд амттай яваа шүү. Тэгээд том болчих. Тэрнээс дараа тустай. Нөгөө нэг хүүхд төсөгдөг нэг аргачлал монголчууд аргачлал шүү дээ, тийм. Нөгөө хэдэн нас хүртэл наам мэд тагл ямар хатан мэд яда бол гэдэг. Яг ерөнхийдөө тэр зарчмаар ярих гэдэг юм байна. Тийм байна тийм. Эхнэр шатн дээр чинь яа ингээд нэг халамжлагч чинь хамтраад. Тэрний дараа би нөгөө нэг шүшний хамтарч байгаа юм чинь одоо борд энтер ч гэдэг юм тэнд судалтай болчих. Яав ингээд нэг загнацдаг бай, тийм. Тэрний дараа тийм хатуухан ярьдаг бол. Тэр бол нөгөө төслүүд бид нар яг үе шаттайгаар үйлрэл тутам нөгөө сонгон шалгалт зарладаг байсан. Тэг яг 2018 оноос хойш анх үйлрэл тутам зарлал явсан. Тэгэхээр стартап маань ерөөхдөө бас бүүн болж ирсэн Монголд гэж хэлээ. Сонгон шалгалт зөндөл бол стартапууд ирдэг байсан. Бид ч бас тойгтын туршлага бас нэмэгэн байсан. Энэ агуулгаараа фүүхэнст ямар байсан нөө фаал гэдэг юмнууд байсан. Тэгэл аажимдаа бас стартапын тооц цөөрлөө бидний шалгуурч бас жоохон өндөрслөө. Гэх мэтлэн ясаар байгаа нэг яг үйлрэл тутмын зохион байгуулж байгаа арга хэмжээнд бол орж ирэх стартапуудын тооц өөрөө тэнд илүү нөөц зарцуулж байгаа. Одоо бол нээлттэй орчихъя. За тэгээд төслөөс танилцуулаа явъя гэж хүн боломжтой уулзаал. Тэгээс сонгон шалгуулалтаа хийдэг. Тасралтгүй хийгээл явъя гэсэн явал гэж. За та сая ярианд байдаг ч гэсэн стартапын бүүн болж исэн гэл. За ковидын өмнөх үе бах тий. Тэгэл ковидын өмнөх үед ер нь за технологийн салбарын ч гэсэн ингээл бүгдээрээ л тий нэг тодорхой хэмжээний компанид ажиллаад тий өөрсдөө туршлага хөрөмтлүүлэнгуут л за тусдаа гарна гээл тэгдэг. За өөрсдөө юм хийнэ гээл тэгдэг. За дэлхийн нийтээр ч гэсэн стартап гээл ер нь нэр томьёонууд айгүйх гараал ингээл явж ирсэн л та. Тэгэхээр тэр үеийг ингээд одоо үетэй харьцуулбал ер нь ямар ялгаа байна те. За дунд нь бол ковид болоод мэдээж энэ 18 оны стартапуудыг бол бүгдийг хуугаар нь ингээд унгаасан үе баг. За яг хуу амжилтаа яваад байгаа, айдиан зөв яваад байгаа буюу нэг ковидыг баг мэдэрсэн гэсэн шиг те. Одоо тийм компаниуд бол бас байгаа байх. Тийм. Энэ ялгаанууд энэ үеүүдэд ер нь манай одоо Монголын стартап болон дэлхийн стартапуудад ямар зүйлүүд тохиолдов? Ковид бол зарим стартапууд бол хатууд аваалсан, заримд нь бол боломжийг олгосон тийм. Тэр боломжийг олгосон стартапууд нэлээдээр нэг захимаар юугаар явуулдаг онлайн сургалтын платформуд үйлдэх үед бол сайн тийм. Яг одоо манайдас хөрөнгө оруулалт авч миллион гэж платформ байгаа. Яг 19 онд анхны хөрөнгө оруулалт аваад платформ босгосон, ковид гарсан. Ковидын жилүүд маш сайн өсөлтийг үзүүлж чадсан. За ингээд тэргүй бас тодорхой түвшинд хадгалаад ингээд явж байгаа компани болчихсон. За нөгөө би төтөгдөн үйлдвэрлэж яаж яасан компаниуд бол яг ковид үед төлөгдсөн. За тэр нь жишээлхэд нэг бид нар брендинг логодод үйл ажиллагаа болох брендинг компаниуд хөрөнгө оруулалт хийсэн. Дотоод их болсон. Маш том амбиц зам нөгөө түрүүн ихэн дэглэж биднес гадагшаа гэж ярьсан шүү дээ. Эхэлж бодлоогүй байж удаа тэргүй эхлүүлсэн. Тэгээд логодод үйл ажиллагаа болгож брендинг компанид хөрөнгө оруулалт хийсэн. За тэр маань юу болох хийчихсэн юм гоо сайхны coworking хийчихсэн байхгүй юу? Co-space гэх юм уу та. Нөгөө гос чөлөөт гоо сайханчд нь үйлчлүүлэгчтэйгээ цагаа тохироод нөгөө space-тэйгээ цагаа тохироод ирээд үйлчлэг үзүүлж явждаг. Гоо сайханч үйлчлэг үзүүлэхийн тулд өөрийн гэсэн байр талбайсаал тохижуулаад байнгын те нөгөө нэг хүнтэй байгаад биш хүнтэй хөнгүүд түрээсээ төлөх шаардлагагүй. За тэрийг халамжлах шаардлага байхгүй. Тийм онлайн платформ тэгээд co-work space үүсгэсэн юм байна тийм. За ингээд их хөрх явах юм байна гэдэг хэлсэн. Дуршилтаа юу хийсэн болж байна. За одоо жоо скил хийчихгээд одоо юу гэдэг онлайнын том мол дотор ингээд space засаад ингэж ковид гарсан. Яах юм тэр чинь хүн юу явах юм тийм. За ингээд асуудал мандлаа. За тэгээд нөгөө тэгс маань 90 л хэцүү боллоо. За тэгээд ковид нь дууслаа. 90 ковид дуусахад бол хаалгаа барихад бэлэн болсон байсан. Тэгээд за яг хуу дахиад нэг ухсыг өцгөө гэж яриад эхэлсэн чинь өсгөн байгуулагч юм байна өөрөө. Зэрэг татнаар нь болоод нөгөө кремерсийн дайнд болоод. За тэгээд за өсгөн байгуулагч нэрхтээ хүн байсан. Тэгээд энэ бол одоо байж даа гэдэг юм байна. Тэгэхээр энэ бол дайн бол дараагийн нэг одоо юу гэдэг тоглоом шүү дээ. Нэг хэд яг тийм зарлан ирчихэж байгаа нөө брэдүүд ирчихэж байгаа байхгүй дээ.
Тэгэхээр яг тэр ковид бол тэр бизнес ингээд ямар ч боломжгүй болгоцсон. Тэгтэл эсрэгээр миллиорд бол боломжтой. Тэгсэн. Тэгэхээр ковид ингээ хоёр талд одоо юу гэдэг нөлөө үзүүлсэн л байлээ л тийм. Тэгээ манай хөрөнгө оруулалт ч гэсэн хоёр талд нөлөө үзүүлсэн байж таарч шээ. Яг хоо тэгээ стартапыг тэр Монголд бүүн болж исэн гэж хэлэхэд бол 18 он бид нар эхлээл ингээ зургуулж зарлахад өөрөөр хэлэх юм бол ингээ эхний шатны хөрөнгө оруулалт өгөх юм байна гэдэг нь бий болоод эхэлж байгаа юм. Тэгэхээр нөгөө зангуулалтаа би юм хийж болох юм байна гэдэг сэтэл бий болсон. Тэгээд энэ гол нөгөө залуучууд нь олон юм санаачилж эхэлсэн. Хоёрдугаар тас бидэнд бас нөгөө төр засгаас ч гэсэн бас тодорхой хэмжээний иймэрхүү мэдэмжийг бодлогод гарч эхэлжсэн. За тэгмүүд нэг стартап нэг залуучууд юм санаачлалын энтерпренeur санаачлал гараад эхлэн гот нөгөө талд зөвхөн нөгөө том компаниуд корпорациуд нийшээ хөрөнгө оруулалт хийя гэдэг санаачлал гарч ирсэн. Mobicom Maps гэсэн тийм. MSS нөгөө стартап гэсэн. Тэгээд SMS marketing space гэл ингээл да гэх мэтлэнгийн тийм стартап venture гэл компани гэл ийм олон. Тэгмүүд нөгөө стартапыг нөгөө экосистемийн оролцогч талууд ингээд бүлдэд эхлэхгүй юу. Тэгээд энэ хөрөнгө оруулалтыг дэмжиж гэж байгаа юм. Тэгээд стартаптай холбоотой нөгөө арга хэмжээнүүд дэлгэх явагдаад эхэллээ. Тэгмүүд нөгөө хүмүүсийн нөгөө сэтэл төрж эхэлсэн. Сэтэл төрөхөөр нөгөө үүсгэн боолоо. Тэгэнгүүт эхнээсээ эхлээд нэг бид нар бас хэлээ тийм бид ч бас туршлага байсан. Тэгээд гинэн байсан. Тийм учраас ингээд бас оруулалтыг бас хийдэг байсан. Гамгүй хийдэг байсан ихэндээ. Бэлж. Тэнгууд эндээ авч болох юм байна гэдэг сэтэл болсон. Тэнгуудийг харсан. За тэнгууд аажмаар нөгөө нийтдээ гарч ирсэн стартап ч ингээд хан гэх юм уу? Одоо тоон тийм өсгөн боолоо. Одоо нөгөө энтерпренeur залуучуудын одоо нэг юм хязгаар бас байгаа шүү дээ тийм хязгаар болж эхэлж байгаа. За тэнгууд эндээс нөгөө хөрөнгө оруулалтаа өгснөөс эхнийх нөгөө нэг юугаа юм авсад эхэлнэ шүү дээ. Тийм шархаа авсад эхэлнэ шүү дээ. Тэнгууд гээд боломжлууд нь эхэлнэ тийм. Тэгээд боломжлууд нь эхлэн гол шалгуурууд өөрчлөгч эхэлнэ. Нөгөө хийх ажлууд нь удаашч эхэлнэ тийм. Тооц хөрч эхэлнэ. Тэнгууд нөгөө хөрөнгө оруулалт олдохгүй юм байна гэдэг агуулгаар нөхдүүд ингээ буураад эхэлсэн. Safe comfort zone руу орж. Одоо бид нар нэг юм клин цикл орцсон байхгүй. Нөгөө компаниуд нь хөрөнгө оруулалт хийх юу хаана вэ? Стартап хаана вэ? Бид нөгөө залуучууд за буруутгаа хэлж байгаа. Залуучууд гоё сэтгэхгүй шүү. Тийм стартап Монгол байхгүй шүү. Тэгээ бид нар хаашаа хөрөнгө оруулалт хий. Нөгөө талд нь очиж хөрөнгө оруулалт хийхгүй шүү. Олдохгүй шүү Монголд. Юм сэтэд яах. Тийм. Тэр нь бол энэ ипотекэд үлгцэн тогтмол зайлтай явж байна шүү. Тэр ингээд нэг ийм цикл рүү орж байгаа. Тэгээ энэ цикл рүү ер нь бол ингээд орчдөг юм байл. Энэ улс орнуудын түүхүүдийг ингээд сонирхоод бас стартапын экосистем хөгжлөгийг харахад эсвэл тэр рүү орчихсон. Энийг задлж байгаа гол юм төсөө төрөөс нь орж байгаа бодлогууд л өштэй орж ирээд тэрийг задлаад гардаг юм байл. Ер нь бол. Тэгээд таны асуулт төр бол эрдээсээ бид нар яг нэг эхэндээ нэг тийм байсан. Тэгээд гот нөгөө хөрөнгө оруулалтууд нь одоо хомигдоод эхлэн гот энэ талдаа тоон зөөсөн, энэ талдаа зон зөөшөр байхгүй юм чигээ нөгөөдөл бүр зөх юм байд ингээд нэг ер бол орцсон л да. Ер нь одоо ингээд одоогийн нөхцөл байдал ингээд юм. Тэгээд гот тэрнээс гол бас хөрөнгө оруулалт энэ компаниуд корпорациуд одоо юу гэдэг тодорхой хэмжээний баялагтай мөнгөтэй капиталтай хүмүүс хөрөнгө оруулалтаар орчихгүй байгаа гол шалтгаан. Стартап руу хөрөнгө оруулалт хийсэн бол тэр хүнд хөрөнгө оруулалтын өгөөжийг аваа гаргах экзит хэрэгтэй байгаа. Хизээ бизнесээс гарах. Энэ бизнес намайг яаж ч хөрөнгө оруулалтаас гаргахыг гэдэг асуудал. Тэгэхээр нөгөө хөрөнгө оруулалтын структурын эхлээс стартапын хөрөнгө оруулалтууд нь үе шаттай, хөгжлийн үе шаттай тийм. Тэгээд нөгөө энжлүүд нь нөгөө дараагийн шатны хөрөнгө оруулалт дээрээс гардаг. Дараагийн шатны дараагийн гардаг. Ингээд нөгөө Сократус одоо жишээлхэд ганц экзитгүй ганц л экзиттэй явж байгаа 20 хэдэн монд хийж тийм. Тэгэхээр бид нар яах юм? Хийсэн бизнесүүдээс за ингээд мэдээж бид нар энжлийг ойлгож байгаа. Маш олон бүтлгүүтэлтэй толгомддог ойлгож байгаа. Гэхдээ дэлхийд дээр ярьж байна. 10 бизнесийг нэг нь амжилттай болох болоо гэж байна шүү дээ. За тэгвэл бизнес ялгаа байхгүй шүү дээ ингээр. Тэгэхээр хийсэн 23-аас нэг 2 амжилттай болоод бид нар тэрнээс сайхан гарахад тэрнээс гарсан өгөөжөөр дараагийн нөгөө харин эдийг хийгээл ингээ яв. Яг бид экзит байхгүй болохоор бид нар дараагийн 20 руу хийх мөнгө болчихж байгаа байхгүй. Тийм шүү дээ. Тэн чинь нэг юм Түүнээс ургуулдаг байгаа шүү дээ. Ургуулдаг шүү дээ. Гүнээс байнга өгөөд идэг юм компани биш дээ. А тэгмүүд ингээд Сократусын цикл зогсож эхэлж байгаа байхгүй. Тэгэх гээд юм. Одоо эн чинь ерөөсөө нөгөө урсгал ус гэдэг шиг тий. Одоо нуурын том нууранд бол ингээд голууд цутгаал ингээд жижиг голууд ингээд цутгаал тэгэл тэр нуур ингээд сайхан
одоо цэнгэг цэвэрхэн гэдээ байдаг шиг л баггүй тий. Янгууд ингээд бид нар зогс одоо хөрөнгө оруулалт хомигч эхэлж шүү дээ. Тэгж юм. Ингээ хомигдод эхлэхээр нөгөө дахиад одоо мөнгө олдохгүй чинь одоо за болидо өндөрлөө доо гэдэг юм руугаа нөгөөдөл буцаад ирээд татдаг. Яг ингээд хэд Сократос ингэж байгаа яг адилхан. Өөр Сократостой ижил төрлийн үйл ажиллагаа хийж байгаа компаниуд яг энэ шалтгаанаар эхлээд болчихж байгаа. Хувь хөрөнгө оруулалт орж иж байгаа хүмүүс гэсэн ялгаа. Би хизээ өгж өгөртий. Хизээ exit хийх юм. Тийм. За тэгвэл за хамаагүй нэг энжлүүд нэгдв. Тэгвэл энжлийн дараагийн нөхдүүдийг нь яриад үзэл. Тэд нар бас хизээ хүртэх гэдэг. Нөгөө чинь компани болоо тэгээ нөгөө мундаг ашиг өгөөж нөгөө те за ногдол ашиг хэлбэрээр өгөөж өгдөг болыг билбэж тодорхой хугацаа ирээд шүү дээ. Ахлаа стартап чинь ногдол ашиг хөтлөх хэдэн жил явж шүү дээ. Хөвгөл стартапын хөрөнгө оруулагч нар хаанаас өгөөж өгөртөж яваад байгаа. Тэрний компани үнцний өсөлтөөс тий. Тэгээд тэр нөөцний үнийн өсөлтөөс өгөөж өгдөө явж байгаа. Тэгээд нэг тэр хоёрт манад дутагч байгаа асуудал нь урт хугацааны хөрөнгө оруулалт хийх капитал байхгүй. Тий. Хөрөнгө оруулалт урт хугацаанд хийж хоолд хийж чадахгүй гэсэн хүмүүс. Тэр нь хийх нөгөө VC фандууд хийх гэдэг. Тэр хэсэг нь байхгүй. VC-нүүд нь байхгүй болохоор энжлүүд нь гарч чадахгүй. Энжлүүд чинь бол ингээд 20 жил тэсэхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Ингээд нэр модель нь чинь. Тэгээд одоо би гармаар байд. Би гарч чадахгүй. Тэр ингээд ийм л нөхцөлөд хүлээж байгаа байхгүй. Тэр одоо бидэнд дутагч байгаа зүйл хөрөнгө оруулалтыг идэвхжүүл дахиад ингээд хийхэд бол стартапуудын тэгээд экосистем талаас харах юм бол exit хийх боломжтой байна. Би болгох гэж. Та түрүү ярьжсэн за ингээд нөгөө санаатай энтерпренер залуучууд ингээд ирдэг те. Бид нар бол ингээд харамгүй мөнгө цутгаж ийсэн ингээд тэгж юм. Ер нь за одоо бол харьцангуй бас багассан бах. Гэхдээ ингээд санаа бариад ирж байгаа стартап болгоё гэгээд ингээд бодоод ирж байгаа залуучууд хүмүүсийн нийтлэг хэд орчим хувь нь зүгээр л нөгөө мөнгө авчий тий. За би энд нэг ажиллаж исэн бол эдний тийм санаагаа хэлээд за өөрийнхөө нэг ёсондоо тэр чинь нэг өөрийгөө зарж байгаа шүү дээ тийм. Өөрийгөө би нэг арай нэг өндөр үнээр зарчий. Тэгээд амжилтаа явуул одоо компанитай болоод хувьцаа эзэмшигч олоо явчий гэдэг бодолтой ирж гин. Хичнээн хувь нь одоо багцаагаар шүү тий. Хичнээн хувь нь үнэхээр энэ зорилгыг ингээд би ингээд биелүүлнэ. Тэгээ энэ рүү бол би өөрөө тодорхой хэмжээнд ингээд ийм хөрөнгө оруулалт хийчихсэн байна. Тэ би бол өөрөө бас эрсдэл ингээд хүлээчихсэн байгаа. Тэгэхээр надад ийм тусламж хэрэгтэй байна. Намайг ингээд бойжуулаад өгөөч гэж ирж байна. Ер нь энэ ялгаа одоо нөгөө талдаа нөгөө энэ чинь фаундерын одоо эгонууд байгаа штэ тий. Тийм. Зүгээр яг бид нарт сонгон шал оруулалт хичнээн бизнесүүд манаас хөрөнгө оруулалт авъя гэж хандсан. Тэрнээс бид нар хэд хийсэ гэдэг л харьцаагаар харах юм бол тэр тоо гараад ирэх юм шиг байна. Бид 500 гаруй компани сонгон шал оруулалт буюу санаагаар бид танилцуулсан байна. Тэрнээс 25 20% гэсэн үг байхгүй тийм байна. 20% нь бол өөрөөр хэлэх юм бол хөрөнгө оруулалтын шаардлага хангасаа л гэсэн тийм. Хангаж байна гэдэг нь өөрөө би цаашдаа ийм болмоор байна, тэгмээр байна гэдэг бидний тавиад байгаа шаардлагыг хангаад ороод ирсэн л гэсэн. Ойлголцсон нь бол тийм биш байна гэсэн. Үндсэндээ ганцхан асуултаар л ерөнхийдөө тодорхойлж байна. Хөрөнгө оруулалтаар яах гэж байгаа. Яах гэж хөрөнгө оруулалт авах гэдэг. Тэгвэл мөнгө өгчүүл биз дээ яг алах гэдэг. Мөнгөтэй л алах гэдэг. Тэгвэл яагаад ч мөнгө олж чадахгүй байгаа юм. Өөр азууд явсан. Яагаад хүмүүс ч хөрөнгө оруулалт хийх татгалцсан. Энэ талаар бодож үзсэн. Тэнгэл энэ асуултанд унживэл зүгээр уучлаарай энэ хүн огт юуч боддгүй хүн байна гэж төрсөн. Мөнгөөр яг яах гэж танаас асуулт тийм мөнгөөр яг яах гэж. Тэр бизнес чинь. Тэг цаашаа нэг алах гэхээр нэг хоёр явах хүүх гэхээр нэг саад бэрхшээл тулгараад байна. Тэр саадыг даван тул. Үндсэндээ би хүний нөөцөө нэм гэсэн. Хүн ажилд авах гэсэн. Тоног хөрөмж авах гэсэн. За ерөнхийдөө илэрхийлэл энэ л дээ. Хүнээр яах гэж. Хүн чинь юу хийж өгөх тийм. Тэгэхээр миний бизнес ирээдүйд ийм саад бэрхшээл тулгарч болцсохгүй. Одоо миний технологийн хувьд бид нэр энэ шийдэл дээр ялагдаж магадгүй. Тэнд бол бид нэр энэ дээр ийм шин шийдэл оруулж. Тэгээ ийм шийдэл. Энэ шийдлийг оруулж ирэх нь бол надад ийм мэдлэг хэрэг болоод. Энэ мэдлэг баямт. Тэр би баямтыг ажилдах гэдэг. Тэгэхээр тэрний цалин бүх хэмжээнд мөнгө надад хэрэгтэй. За тэгвэл болж шүү дээ. За чи одоо гаргалгаагаа зөв гаргаад ирсэн байна тий. Асууж мөнгө өгчих би зүгээр л ингээл хүн юм шиг болсон.
Тэгэл нэг олон хүнтэй компани нуулцсан. Энэ асуудал. Энэс хоёрдугаарт нь нөгөө сахилгатын асуудал. Тийм. Хөрөнгө оруулалт аваад хэр сахилгатай байж байгаа. Хөрөнгө оруулалт мөнгө авна гэдэг чинь нэг талтай хөрөнгө оруулагчтай болно гэдэг чинь бас нэг талтай сайхан зүйл биш шүү дээ. Маш том хариуцлага хүлээж байгаа. Тийш. Дээрээс маш сахилгат шаардж эхэлнэ. Спорт өгсөд, тайлгнах хэвээр. Хайцсан мэдхгүй алуулж байна. Тийм. Нөгөө хүний өмнө хариуцлага хүлээж. Хүний өрөнгийг аваад би ингэнэ гэж амлалт өгч байгаа. Нөгөөтөнд итгэл өгч. Тэгтэл зүгээр л нөгөө юу гэдэг юм за нэг хөрөнгө өгнө гэж тий. Энийг аваад нэг азаа үтсэж, туршаад үтсэж. Тэнгууд нэг сэтгэл стартап болвол тодорхой зах зээл дээр ажиллах зүйлс туршиж үзнэ. Зүгэлдээ зүгээр л хаа хамаагүй туршиж үзэж байгаа гэдэг нэрэн дор мөнгө цацаж болохгүй. Бодох хэрэгтэй. Тэгэхээр өдрийн төрнөөс нэг бодож гэнэ гэдэг рүү л явчихдаг. Шалгуур маань. Тэгэхээр тэгдүүр найз нартай болов. Тэгдүүр найз нарыг одоо аж мажмар таньдаг болоод л та ганц хоёр асуултууд ингээ асуудаг болчлаа. Асуултын хариулт нь юм байх юм бол болдгоо маань. Одоо нөгөө хүцэг хэд дээр энэ чинь нөгөө анхсан сонгож олруулалтын дээр юу ярьж илээ. Энэ асуултанд юу гэж хариулж ирсэн. Бид нар бүгд репорт. Тэгээд репортны датан дээр сүнслээ. Одоо яг ийм үг ашигласан хүнтэй бол ярихгүй шүү. Тэр нь бид нэр одоо жишээлхэд хэд үг ерөнхийдөө гэдэг үг ашиглаж ярьж байгаа хүнтэй бид нэр найзлахгүй ч. За тодорхой байх хэрэгтэй байна. Тийм. Ерөнхийдөө тийх гэж байна. Ерөнхийдөө ингэн. Ерөнхийдөө төдөн төгрөх хэрэгтэй. Ерөнхийдөө ингэх гэж. Гэвч яг юу гэсэн юм бэ? Тэргээ юу гэж хэлдэг бид нар би сул үг ашиглаад юм аа гэж. Гэтэж боддог. Би зам дээр ерөнхийдөө л надад нэг 5 сая хэрэгтэй. Ерөнхийдөө л би тийх гэдэг. Яг ерөнхийдөө 5 сая хэрэгтэй. Бодог байна л гэсэн үг шүү дээ. Бодог тооцоо байна. Тэгээ за болов гэж. За гих мэтлэн. Өөр ямар үг байх. Энийг сонсож байгаа стартап нөгөө төлч үг нь нууч өгөөд шүү дээ. Гэхдээ тэрний цаана бас нэг юм өөр одоо юу гэдгийг таних тэмдгүүд байгаа ах л та ер нь. Байна. Ер нь бол инженеэр нөгөө бодохгүй байна л гэдэг рүү л очиж байгаа юм л да. Нөгөө бодож байгаа хүнээс шийдэл олдог байхгүй тийм ямар ч байсан. За ингээд ирвэл яах вэ? Сая одоо би таны ярианаас за ерөнхийдөө гэдэг юм уу. За би надад ийм санаа байна тий. Би энийг хийгээд үзсэн чинь болмоор юм шиг байна. Та нар ингээд бойжуулагч учраас намайг сургаад тий надад зааж өгөөд надтай ингээд хамт яваач. Надад зарим талаараа би энэ хэсгийг мэдгүй байгаа дээ. Тэгэхээр би тэр талаас нь та нараас сурья. Тэгээ ингээд хамтдаа ингээд явъя гэвэл та юу гэж хэлэх вэ? Ер нь бол наад хариулт ижил хүлээж байгаа. Дуртай хөрөнгө оруулалт хийгээд хамт юм. Сократос гэдэг нэрний очир тэр. Сократос тийм. Эрдэмтэд Сократ. Тий, Сократ. Би юу ч мэдэхгүйг мэдэж байна. Та юу ч мэдэхгүйг мэдчихвэл сайн байна. Тий. Юу ч мэдэхгүйг мэдж байгаа хүн тэр мэддэг. Яаж хэрхэн яаж мэддэг болох вэ? Бүгдийг мэддэг нөгөө нэг тий мэдэгч байх юм бол явахгүй болчих. Тэгээд Сократ. Тэгээд тус гэдэг нь тохируулгатай угсардаг систем гэсэн үг байхгүй юу? Тийм. Тэгэхээр нөгөө түрүүнд ихэлсэн стартап болгоны зорилгоос нь хамаарат ямар компани ямар машин барих гэдэг гэдэг. Тэгэхээр ийм байгаа дээр чинь тусгүй юу? Тэр тохируулгатай системийг угсрыг ингээ хамтаа явъя гэдэг зорилго үүдээж Сократус гэдэг нэр өгсөн байхгүй. За одоо нөгөө нэрний учир энэ дондоор орж ирж тайлагдаж шээ. Харин тийм ер нь ингээ нөгөө за яг бүгд л ингээл гоё санаатай тий. Гоё санаа гэдэг нь өөрөө нөгөө талдаа нөгөө анхдагч хэрэгцээгээ тодорхой хэмжээний хэрэгцээг хангах гал тий. Мөнгө, нийгмийн баталгаа, за тэгэл энэ карьер тий. Энэ юмнуудаа хангах гал энэ хүмүүс ч одоо бодвол компани гээл тий. Ингээл ийм зах зээл дээр өөрсдийн гэсэн байр суурьтай болох бол явж байгаа байх л та. Тэгээ хүн болгон тэр байр суурьтай болохын тулд бол ингээд тодорхой алхмуудыг туулж байгаа тий. Таны түрүүний хэлжсэн маш олон саад бэрхшээлүүдийг тулж байгаа. Тэгэхээр саад бэрхшээлүүдийг төрүүлээ туулаад үзчихсэн энэ хүмүүстэй хамтраад тус дэмийн аваа явъя гэдэг сэтгэл болвол илүү одоо стартапууд байх хэвээр хамгийн түрүүний нэг юм майнд байх. Түүнээс биш эднэрээс ингээд мөнгөний аваад ашиглачаа тий. Мөнгөний аваад бараг авсан мөнгөөрөө би нэг юм үл хөдлөх хөрөнгө офис аваад тэгээд тэр нь миний компани өмч болоо явна гэж бодвол энэ ч одоо
гол явахгүй болчиход шүү дээ. Тийм л дээ. Нөгөө юу байгаас тийм аав нь 10 болцсон болохоор чамд үгэлдэг юм а гэж тийм. Төсөлт хийсэн. Тийм л юм байна. Тэгэхээр аав ээжийг нь салбарт бизнесийн салбарт орлож өгөөл гэсэн бас нэг санаа шүү дээ. Тийм байна. За дөрөв бас та тодорхой тоо хэлж байна. Ер нь нэг 20 орчим хувь нь за үнэхээр ийм сэтгэлгээтэй залуучууд стартапууд ирд юм аа. Тэгээ үлдсэн 80 орчим хувь нь бол саяны ярьсан ийм кейс дээрх нөхдүүд бол ирж байна гэж. Тэгэхээр манайхан бас айгуу сайн бодох хэрэгтэй байна тий. Хүнээс зүгээр мөнгө авч юусэн болохгүй шүү дээ. Тэгээд ингэ нөгөө стартап төр бүтлгүүтэд байна гэж шалтгааны тухай ярьж илээ нэг ирсэн шүү дээ. Тэр ингээд судалгаан дээр харах юм бол ингээд топ 20 шалтгаан, 30 шалтгаан, тэгээд эхний 2 жилдээ бүтлгүүч шалтгаан, эхний 5 жилдээ бүтлгүүч шалтгаан ингээд байх юм дуртай. За энэ дотор нөгөө дахиад мөнгө санхүүгүй болчихдог. Баг хамт олон болчихдгоо гэдэг ингээд бичсэн байна. Яагаад мөнгө болчихдог? Яагаад мөнгө босчихдог? Яагаад баг хамт олон болчихдог? Гэдгээс асуулт үүсэж байгаа. Тий. Тэг яагаад? Тэгэхээр бид нар мөнгө болоод бүтлгүүчлээ. Багуулж чадсангүй бүтлгүүчлээ. Энэ шалтгаан биш болчиход байгаа. Тэгвэл яагаад гэдэг асуулт яриад тэрийг ингээд хайгаад үчгээр бидэнд тэр нөгөө нэг яриад байгаа нөгөө компани тогтолцоонд менежментийн тогтолцоонд нь асуудал. Энийг бид нар ярих. Үндсэндээ энэ компани болж төлөвшөж явахад нэг 5 менежментийн тогтолцоо бид нар ярих гэдэг. За. Зорилгын менежмент. Өөрийн менежмент, хэмжүүр үзүүлэлтийн менежмент, эрх холбооны менежмент, өгөгдлийн менежмент гэдэг. Энгийн жишээгээр хүний бие махбод. Эрхтэн тогтолцоонууд. Ураг тархины хоол боловсруулалт гэмшлэг. Эдгээр тогтолцоонууд хоорондоо уялдаатайгаар одоо зөв ажиллаж чадвал тийм ууштай ажиллаж чадах юм бол тэр хүн эргүүлж. Эрүүл хүн юу бодсон заснаа хэрэгжүүлж чадна. Компани ялгаа. Эрүүл байх хэрэгтэй. Энэ 5 тогтолцоо. За энэ 5 тогтолцоон дээр тогтолцоог зөв хийчих юм бол энэ ямар ч байсан компани ажиллах гэдэг байхгүй. Сайн менежер, сайн удирдаг, сайн энтерпренер, сайн өсгөн байгуулагч байгаад тэр явж чадна. Нөгөө компани тэр хүн хэдэн хүнтэй харьцдаг. 10 компани 20 30 хүнтэй болооч. За тэрийг хий удирдаг. Систем удирдаг. Тэрийг нөхөр барих хэрэгтэй. Тэрийг хэдэл яаж ярих гэдэг юм бид тэр 5 тогтолцоогоор барьж явах гэдэг. Гол зорилго хийх гэдэг. Энийг компани дээр хийж чиж. Тэр нөгөө нэг дөрөв хэлсэн стартапыг бүтлгүүтлийн шалтгаан гэдэг юмнаас нарыг судалгааны тэрнээс яагаад гэдэг асуулт тавьж байгаад тэрний суур шалтгааныг хайгаад өгсөн чинь тэр тогтолцоонууд дээр байгаа л даа. Эрэлт хэрэгцээгүй бараа бүтээгдэхүүн гэж баг хамт олон болж чаддаг гэмшлэг. Энэ шалтгаан зорилгын тайллын зорилгын менежмент дээр нэг. Өөрийн менежмент дээр нэг. Хин юу хийх юм, хийснээрээ яаж хэмжих юм, эргээд ямар үсмийг хүртдэг байх юм, яаж тайлбарладаг байх юм, хүлээлгдэг байх юм гэдэг юм хийж чадахгүй болохоор хоёр өсгөн байгуулагч хамтрагч нар хоорондоо муудалцуулж байгаа. Хам бид нар компани байгуулдаг. Хоёр найз компани байгуулдаг. Дийлийнх нь 50-50 болчих. Яа 50-50. Бид нар ботхоос залгаж байна. Энэ компаниг цаашдаа энэ зорилгын төлөө явуулахад чиний үүрэг оролцоо, миний үүрэг оролцоо ямар юу хийдэг тодорхой байх хэрэгтэй. Энээсээ хамаарат тэр хоёулаа хувьд айл тохирох хэрэгтэй. Тэр найз учраас биш. За эргээд энэгүй чи хийж хийхгүй бол энэ коммитментээ хийхгүй бол энэ үүргээ хэрэгжүүлэхгүй бол яах юм гэдэг тодорхой. Үгүй болохоор яадаг ламтраа байгуулсан зай нэг гоё штэ компани ихлэ байгуулж гоё байхгүй баруун зүүж байгаа лайф явуулж компани байгуулаач асуудал байхгүй. За тэгэл эхлэнтэй тэгэл нэг эхлээл тэр чинь нэг бол ингээл саад бэрхшээлтэй тулгарч эхэлнэ асуудлууд гарч эхэлнэ. Тэгээ гоо тэрийг нэг хин нэгэн шийдээ явуулдаг дараа нь би л одоо зөөсөл хамаагүй байдаг ишээ зориулсан шүү дээ. Энэ нөхөр бол гадна талтай байсан шүү дээ. Тэгтэл яхаараа одоо тэгээ хоёлаа 50-50 байгаа. Дараа нь тийм ярьж байгаа асуудал гарч эхэллээ. За ингээд нэг асуудал гараад ирэх мандаж эхлэхэр тэ. Тэгвэл энэ нөхрийн буруу байсан шүү дээ. Ер нь бол би ингэс учраас би илүү 60-та 70-та байх хэрэгтэй байсан юм шүү. Гэдэг юм бол байна. За ингээ хоорондоо нөгөө түнжээ хангарна. Тэгээ нөгөө баг хамт олон болж чадахгүй. Тэр хоёр хүн өөрсдийнх нь зорилго нь тэр компани зорилготой нэгдэжсэн үү гэдэг шалгав. Та дөрөнд орчихсан
Дэрэл одоо юу гэдэг компани байгуулаад амьдрал ахуйгаа юу угаасаа сайхан болгочих гэж ярьж байгаа гэсэн. Тэр хүний адилхан компани үүсгэн байгуулж байгаа гэдэг чинь хөрөнгө оруулалт хийж байгаатай адилхан байгаа. Өөрийнхөө цаг хугацаа мэдлэгээрээ хөрөнгө оруулалт хийж байгаа. Нөгөө талдаа бас тодорхой хэмжээний өнгөрөө хийж байгаа 5 дунд хөрөнгө зүгээр надад хэлсэн 3 найзаас 3 нүг нийлээд ингээд өөрсдөө капиталаар хийцэн. Хөрөнгө оруулалт хийж байгаа. Үүсгэн байгуулж гэж байгаа боловч хөрөнгө оруулах гэж байгаа. Тийм шүү дээ. Хөрөнгө оруулалт. За тэгвэл та энэ хөрөнгө оруулалтаас хэдийд ямар хэлбэрээр өгөөж хүртхийг зорж байгаа юм гэдгийг ойлгох хэрэгтэй л байна. За та урт хугацаанд энэ компани амар одоо тийм том болгоод үнэлгийг нүсгөө тэгээд тэр хувьцааных нь өсөлтөөс өгөөж хүртдэг зорилгот хийж байгаа. Нөгөө үсгэн байгууллага чинь жишгчл ногдлоош. Тэрний зааж ногдлоош. Тэс ийм зорилгот хийж ингэ бодъё л дотор. Тэрийн шийдвэрүүд яаж гарах вэ? Тэ? Нэг нь компанийнхаа зардлыг тодорхой хэмжээнд нэмэгдүүлээ, компаниа тэ өргөжүүлээ. Тэгээ өргөжөөд гурлаа тэлээ, ингэж үнэлгээ өснө. Тэ? А нөгөөх нь гээ зардлаа жоохон таны тий яшигтаа гаргая. Тэр ашигаас ногдлоо шиг авъя. За ингээд нэг хоёр хүн дотоод хоёр бодолт хийсэн хоёр хүн чинь яах вэ? Нөгөө шийдвэр гаргалтын дээр маргаж эхэлнэ дээ. За ингээд нөгөө үл ойлголцож эхэллээ. Ингээд нөгөө баг хамт олон болж чадахгүй. Тэгэхээр анханасаа тэр хоёр хүний хүмүүсийн зорилго нь нэг баг. Тэ. Тэгэл энэ болгоны чинь нөгөө бид нар тэр тогтолцоо гэдэг юмар л шийдэх гэж л оролдоод байгаа. Үүсгэн байгуулагчтай хооронд гэрээ хийлтэй. Зорилгоо нэг байна уу шалгалдаа. Нэг инженеэр ингээ нэг иймэрхүү юм ингээ одоо стартап төрөх тий. Мангар. Ямар хэрэгтэй бахан бичиг заас. Ямар хэрэгтэй зүгээр л одоо ингээл хийгээл алах гэдэг шүү дээ. Дашруулаад тий. Цагаал төгдүүлээ. Шийдвэр гаргахын тулд бодооч. Ботцсон шүү дээ. Ямарваа нэгэн шийдвэр гаргах гад ямарваа нэгэн ажлыг хэрэгжүүлэхийн тулд ийм алгоритмын дагуу гүйцэтгэл өгөөч. Одоо нэг та нар ингээл Google Sprint тий тэрхэл аргачлалуудын тухай ярьдэн шүү дээ тий. Энэ ч мундаг аргачлалтай та гэлээ. Бид бас нэг аргачлал гаргачаад байгаа байхгүй санаа. Аливаа ажлыг гүйцэтгэх амжилттай явуулах нэг аргачлал гаргачаад байна шүү дээ. Ажлыг гүйцэтгэхдээ энийг 6 алхмын дагуу гүйцэтгэж. Энэ 6 алхам дотор нэг 36 үйлдэл баг. Энэ үйлдэлүүдийг хийчихэж. Тэгэх юм бол энэ ажил чинь алтаа багтаа болох гэдэг. Аливаа шийдвэр гаргахдаа энэ нэг сэтгэлгээний гурвалж ингэж байгаа юмыг ашиглаа шийдвэр гаргаад өгөөч. Чи аргачлал байхгүй юу? Төлөвлөгөө хийхдээ энэ аргачлалын дагуу хийгээд өгөөч. Компани дээр одоо юу гэдэг түрүү хэлсэн тэр үүрэг гэж ярьлаа тий. Үүргээ ингэж хуваарлаач. Компанийнхаа бүтцийг зохион байгуулахдаа ингэж гаргаач. Тэ компанийнхаа одоо юу гэдэг 7 хоног болгоны репортыг ингэж явуулж байгаа чи. Сараа ингэж дүгнж байгаа чи. Эдгээр чи аргачлал واخгүй инженеэр. Тэгэд энэ аргачлалыг бид нар юунд дээр гаргаж ирсэн гэдэг хөө түрүүний эхлэлд орсон тэр систем инженерчлэл. Стартап гэдэг чи өөрөө инженерчлэл. Шин мэдлэгийг бий болгож байна гэдэг чи инженерчлэл. Тийм үү? Нөгөө компани болж төлөвшүүлэх чинь гэдэг чи инженерчлэл. Тэр нөгөө бид нар тэмдэглэл систем гэж ярих гэдэг шүү дээ. Энэ ойлголтыг ер нь Сократос яг хизээ авсан бэ? Сократосын анхны зорилгод тэр хэлсэн тэр байхгүй. Тэр нөгөө нэг National Venture Capital гэж байгууллага баахан хөрөнгө оруулалт хийснээс алдсан. Алдараа явахгүй болохгүй юм байна. Засаж байгаа юм байна. А гүндийн хувьд ч гэсэн өөр босод компаниуд дээр асуудлууд үүссэн. Тэр манай үүсгэн байгуулагч одоо гүндийн үүсгэн байгуулагч өөр зэрэг өдрө хэлсэн байт. Найз нартайгаа бизнес хийгээд эхэлсэн. Манай нэг одоо олон бизнес болоод эхэлнэ шүү дээ. Групп болоод өргөжсөн. Компани болгон дээр нэг л асуудал гараалтай галаараа л эхлэхгүй. Тэгэхээр тэр болгоныг унтраах гэж найз нар ingэл оролдоод тэр удаа за хэдүүлэр юм болоо хуваая гэдэг ингээд хуваахаараа зөвлөд юу батсан. За нэг компани хувааж байгаа. Миний толгой дээр байсан асуудал ч гэсэн 3-1 нэвтрэлт юм байна гэсэн чинь ялгаа байхгүй л асуудал нь хിവэрээ үлдээсэн. Бүгд нөрөө нь ороод. За тэгээд нөхөр эндээс өрдөөс энэ чинь компани би ингэж ороод нэг удаа энэ ажлыг гал унтраагаал дараагийнх нь гал унтраа ингэ явах юм бол гал унтраач хийсээр байгаа дуусах юм байна. Энэ дээр яг ямар алдаа бод. Миний компаниуд өөр компаниуд дээр тогтолцоо болчихдог. Ана гэдэг дүгнэлтийг хийгээд тэр компаниуд дээр тэр систем инженерчлэгээд байгаа арга гаргацал суралцаад тэр шийдлүүдийг
одоо явж исэн компаниудаар хэрэгжүүлж эхэлсэн. За энэ өөрөө жоохон тодорхой хэмжээнд өгөөж өгч эхлэв. Үгүй энэ чинь тэр стартап гэдэг байгаа нөгөө нэг бүтлгүүд баг хөрөнгө оруулалтын бүтлгүүцэн нөхдүүд төр чи хийгээд өгөх юм бол анхны хөрөнгө оруулалтууд маань бүтлгүүдэхгүй байх магадлал байсан юм биш үү гэдэг сэтэл дээрээс хийгээд эхэлсэн. Ер нь нөгөө маш их алдж ижил энэ бүгдийг ингэж ойлгоод байна шүү дээ тийм. Тэгэхээр түрүүлээд бид нар нөгөө алдаанаас олгоод ингээд баахан гаргачихад байна тийм. Ингээ явахаар алдаа гарчаад байгаа юм а. Тэрийг тестэлчихэд байна тийм. Тэгвэл энийг ашиглаад чи бага алдаатаагаар хурд яваач гэдэг нь нөгөө Сократусын инкубатор гэдэг агийнхан зорилго. Тийм. За ер нь тэр инкубаторт очиж одоо зүгээр бас сая нэг юм гинт нэг юм бодчихлаа. За хөрөнгө оруулалт өгж байгаа нь бол сайхан, авж байгаа нь бол сайхан. Гэхдээ за болж гинөө. Гэхдээ миний менежментийн тогтолцоо өөрөө сайн бүрдэж өгч чадахгүй байна. Би энэ талаар мэдэхгүй байна. Гэхдээ манай компани мөнгө олж байгаа. Та нар зүгээр хөрөнгө оруулахгүйгээр, хувь авахгүйгээр бид нар энийг ингээд заагаад өгөөч гэвэл бас болох уу? Болно. Энэ яг энэ үйлчлэгийг өнгөрсөн жилээс бас гаргасан. За. Зүгээр бид ингэжсэн 2 жилийн божуулах хөтөлбөр хэлсэн. Нэг нь бол таны тодорхой хэмжээнд хийцэн байгаа бизнес дээр чинь бид нар нөөцөөр оролцоод хамтраад үнцнийг бүтээе. Тэрнээсээ бид нар хувь авъя тий. Нөгөөх нь надад ийм нэг нөөцүүд байгаад байна тодорхой мөнгө капитал за гэмнүүд байна. Чи санаа байгаа бол ирээд энэ нөөцийг ашиглаад бизнес босго. Тэгээд хэрэг босгосноос хамаараа та одоо хувь эзэмшлээ аваа гэдэг зорилго тэгээд тэр нь санааг боожуулах нөгөөх нь бизнесийг боожуулах гэх хоёр хөтөлбөр санаашилсан. Харамсалтай нь тэр санааг боожуулах хөтөлбөр маань тэр байсан компаниуд бүгд багуулсан. Яагаад хөтөлбөр үзсэн тэрнээс үтсэн оншин өөрөөсөө ямар ч нөөц зараагүй. За тэр нөөц гэдэг ямар ч гэдэг тэр муухай сонсож байна. Мэдлэгээ зарсан байх цаг хугацаа. Гэтэ бид бүх юм мөнгөөр хэмждэг. Мөнгөө хийх бол тэр бизнес рүү чи хийх юм багхгүй. Хүн ч мөнгө хийж идэх чинь бас нэг дохио гэдэг. Тэр нэг мөнгө хийгээгүй хүн чинь нэг хаяад бол хийжтэй юм байна. За ингээд тэгээд нэг стартапууд мань хөнгөллөө. За тэгээд ер нь бол за тэгвэл бид нар энэ жижиг дунд бизнесүүд за тэгвэл тодорхой түвшинд ингээд өөрийн нөөцөөр явж байгаа бизнесүүдэд бидний яриад байгаа тэр менежментийн шийдлүүдийг авъя гэдэг саналууд бас ирээдсэн байхгүй юу. Тэгвэл энийг бид нар яг тодорхой хэмжээний төлбөртэй үйлчлэг болгож болох юм байна гэж үдээд тэрийг гаргацсан байна. Ерөнхийдөө менежмент консалтинг сервис явах гэдэг шүү дээ. Тэгж ойлгож байна. MCS гэдэг үг шүү дээ өгнө бол тийм. За ер нь ингээд стартап компаниудыг ингээ харахаар за эхлээд нэг продакт гаргах гал ингээл залуучууд нийлцэн, найзууд нийлцэн ингээл явж байгаа те. Продакт гаргаал ингээл явж исэн чинь нөгөө мөнгө хэрэгтэй болоод, цалин тавих юм хэрэгтэй болоод ингээл явдаг. Тэгэнгүүтэл одоо бахан муухагаар хэлбэл нөгөө халтур хийгээд эхэлдэг те. Нөгөө продакт хамаагүй гээл амьдрах гал ингээл мөнгө олох гол халтур хийгээд цалингаа тавих гал ирдэг. Тэгэхээр ер нь энэ хэр зөв бэ? Энэ үедээ за эсвэл та нар шиг энэ инкубаторууд дээр очих ёстой юу тий. Тэгээд халтур хийсээр байгаад нөгөө үндсэн продактаа хайчдаг. Тэгээ баг ингээд зүгээр аутсорс үйлчилгээ хийдэг л компаниуд болоод хувирчдаг. Ер нь манай IT-ийн дотоодын компаниуд дийлийнх нь бас энэ замыг туулж байгаа байх гэж би явдаа бодож байна л да. Тэгэхээр энэ дээр ер нь ямар одоо гаргалгаа тий ямар зөвлөмжүүд ер нь илүү байдгийг. Энэ үедээ ямар үедээ ер нь та нар дээр очих ёстой вэ? Бидний хувьд тухайн хөрөнгө оруулалтын бодлого маань тухайн стартапыг яг хийгсэн бүтээсэн юм ол зориг гэдэг шаардж байна. Бүтлгүүцсэн зүйл. Үнэхээр чинь шинэ юм хийж байгаа бол садваршилт тулгарна. Тэгээд хайж болохгүй. Зүтгээд ижил тэрний ард гарна. Ийм л юм байвал чадаа илүү хамтран ажиллая гэж байна. Түүнээс ингээд явж байгаа хажуугаар нэг ингээд нэг юм хийчих юм бол нэг 5 дөрөв болж болох юм байна. Ингэсэн бол болж болох юм. Тэгэх юм бол тэр л хязгаарлалж байгаа. За тийм тэрнээс болж бас их тасгалтай хоорондын үйл ажиллагаа үүснэ. Компани мөнгө санхүүг хэцүү байх чинь те. Сократус та нар ингээд те эндээс мөнгө олох боломжийг хаалаа. Нээж өглөө гэж бодъё. Дараагийнхаа хийгээл тэгэл таны дөрөв хэлээд байгаа. Зорилгоо хаяал юм болчихсон. Бид нар чинь юунд хөрөнгө оруулсан. Тэр компани ийм шинэ юм хийгээд ийм одоо нөгөө яриад байгаа unicorn болно гэдэгт итгэл үнэмшилдэг. Тэгээд орж байгаа. Зүгээр л юм юу гэдэг хаганы компани байсан бол бид нар хөрөнгө оруулахгүй гэж байна. Бид нар инновац руу хөрөнгө оруулах гэсэн шүү дээ.
Тэгээ бидний өргөн уралтын бодлого зөвчлөөд тэрлөө орчхоор компани аяндаа тэр нөгөө нэг юм еврога алтур гэдэг юм те тэрнээс ингээл дамжаал яваад идэх юм байж гэлээ л да. Яг үндсэн нөгөө нэг хийгсэн зорилгоод ийгээл байрч аваад тасралтгүй зүтгээд исэн хүн юм даа. Тийм үст. Чи өөрийнхөө зорилгоос нэг өдөр хойш суугаад энд нэг алтур чиний зорилго хэд өдрөөр хойшлно. Та хойшлоод ингээ хойшоо хайжих хооронд энэ талтас нэг залуу гарч хийчихнэ үст. Тийм. Тэр шиг хэрэгцээтэй байгаад байгаа байхгүй. Харж хэрэгцээтэй байсан бол тий. Асуудлыг алдаа харцсан шийдлийг нэг хийх гэж. Та тэр дэх хурдан очих хэрэгтэй. Нөгөө зах зээл дээр хийн төрүүлж хөдөлж очиж чадсан юм. Гэтэл та нэг өнөөдрийн талхнаасаа болоо тий. Хос онохгүй би талхаалж иднэ. Гэт нэг өдөр хойшин суухад энэ зорилго чинь очих зам сараар хойш. Тэр хооронд энэ залуу хийгээ гараад ирсэн. Тэгэхээр яах вэ? Тэгэхээр стартап хийх гэж байгаа бол компани үүсгэн байгуулалт стартап юм заа. Энэ компани үүсгэн байгуулах гэж явах гэж байгаа бол тим юм доо тулгарна. Би хоосоо онж магадгүй, би ар гэртэй мөсөн өгөө очиж магадгүй. Энийг миний хэрүүл хүлэн зөвшөөрч чадах уу? 5 жил, 3 жил тэсчих уу? Эсвэл би ядаж 5 жил, 10 жил зүтгээд хэр болдгоо бол болно. Амлалттай байх хэрэгтэй дээ. Тийм. А энийг одоо миний ар гэрт авах уу? Гэдэг юм байхгүй. Энэ болгоно шийдэх үү яг сэтгэл хөдлөл дээрс гой санаа байна. Энэ гой санаа зөвхөн өдөрт хэдэн мянгаар төрж байгаа. Чи хоолойдоо суухтал чи найстайгаа ярихтал нэг санаа төрж байгаа. Тэр болгоныг хэрэгжүүлэн гэдэг чинь өөр том зам биз дээ. Тий. Одоо танаа студ байгууллагад одоо хэдэн жил болж байгаа. Өслийн нэмүүд тулгарчлаагаа байх гэж бодож байна. Тий. Хий хүртэл тагийг дааж гарч явж чадах юм. Энийг хоорондоо ярьсан юм. Үгүй бол ингэж за найзахны амьдралах үгцэлээ өгш. Би одоо болио нэг дотортой ажиллаа гэнэ. Ингээл хэлж шүү дээ. Тэгэл нөгөө ярьжсэн юм чинь талаар өнгөрөөл хүн нөөцөн дутагтаал ингээл. Хэдэн жилиг хэдүүл энэ зарцуулах. Юуг зарцуулах, юуг золиос хий. Золиосгүй байхгүй байхгүй юу? Тэг компани байгуулалт гэдэг ялсан үг болчихно тийм байхгүй золиос. Амар том золиос. Тэр золиосыг твчих чадахгүй гэдэг. Энд дээрээс би одоо нөгөө тоглоомор хэлэхэд бол юм тийм 30-аас доош насныханд ажиллахгүй гэж байгаа байхгүй юу? Аа за. Тий. Нэргээ шүү дээ. Гэтэ яг дотор байгаа шалгуур болчиход. Үнэхээр супер одоо юм байж болно л та. Төгсөөд ингээ гарч байгаа залуучууд юм хийдэг. За тэнгуут нөгөөдөл чинь ингээд амьдрал өөрөө давхар босч эхэлж байгаа хажууд нь. Тийм шүү дээ. Найз өхөнтэй бол. Найз өхөнтэй кино үзмээр байна. Даа мэдхгүй энэ найз өхөнтэй юу хийд те. Мөнгө болнод. Өөрийнх нь нөгөө хийж стартап гэдэг компаниас мөнгө олдохгүй юм чи яах юм? Хаанаас алах? Найз нь хоос юм аа гэлтэл тань штэ. За тэнгуут нөхөр яаж юм. Тэгээ нөгөө дижитал ус өөр хөвгтөө болон даа. Нөгөө төд тийчих юм бол. За би ингээд амьдралаа утахгүй болох байл. За хэцүү байна. Манаас өргөөлт авчаад ирээд би амьдралаа утахгүй болох байл. Чи амьдралаа бодод амьдралаа босгох гэж энэ компаниг хэлүүлэг юм. Бог нь болтой тий. Тэгэхээр яг зүгээр түрүү нэргээ шүү. Тэгэхээр 30-аас доош захистай ажиллахгүй тодорхой хэмжээнд нөө бий болгоцсон тий. Тэгээд хараад авч чадах. Тэгэхээр зүгээр стартап эхлүүлж байгаа залуучуудад хэлэхэд бол чи хэдэн жилийг бэкап хийж чадсан. Тий. Хэдэн жилийг чи цаашдаа холтоо олгож зөрүүлж чадах. Байгуултаа байж чадахгүй л. Ингээд за одоо тэр нэг ChatGPT шиг өндөг байгаа л хэдэн 10 тэрбум маран дээ хөрөнгөрүүлээд татаал гэж асуултгүй өгдөг бол бас болно байна тий. Тийм. Гэтэ тэр чинь одоо бидэнд гарч ирж байгаа л тэр болохоос биш огнээ босох гэж бас ямар юм туулсан юм идэх юм шүү дээ. Маш л урт хугацаа. Одоо зүгээр л гой сайхан л харагдаад байгаа байхгүй ингээл хөрөнгөрүүлэлт авчлаа. Сая их чинь 110 тэрбум хөрөнгөрүүлэлт аваад 700 эдийн нэлгээтэй болчлаа гэл тий. Тэгвэл тэрийг хүн итгээд хөрөнгө оруулалт хийгээд ингээд одоо уралдаж мөнгө хийх хэмжээнд очилт эднэр юу туулсан тийм. Тэр таач гэсэн туулна. Бид бүгд гэсэн туулгал. Тэр одоо нөгөө үсгэн анх бичлүүлж ирсэн ингээл Elon Musk-та муудалцал явж байгаа шүү дээ. Тэр юунаас болсон? Тодорхой хэмжээний асуудлууд үүсэл хоёр тийш болсон байж таарна. Тэр чи одоо ингээд нэг хэдэн жилийн өмнө л болоо явчлаа шүү дээ. Ер нь бол. Тэр чинь энэ чинь өвдөсөө нөгөө юу багт. Тийм одоо айгуу том золиос айгуу том асуудлууд үүснэ. Түүнээс ингээл бид нар ингээд стартапын гоё сайхан түүхүүд үзэндээ шүү. Үдээс гоё байна байга. Энд очиж болно.
энд очиод маш их юмыг тий залуусыг маш их асуудлуудыг даван туулж ийж маш их шархыг амсаж ийж төсвөр төвчээр байгаа гэж очно л гэдэг. Тэрийг таны өөрийн чинь тэр нөгөө хүсэл зориг тий алсын инженеэр одоо би организм хүртэл тийж чадах уу? 24 цаг ажиллаж чадах уу? Би 24 цаг ажиллаа ядраад байна гэж одоо хөрөнгө оруулагчтай хэлж болохгүй. Ингээд би ажиллах ёстой нэрээ яачлаа тий чадхаа барахгүй байна. Тэнгууд өөр дээр яг нэг үсгэн байгуулагч нарын нөгөө burnout гэдэг шүү дээ тий. Under burnout. Тэр айгуу тус том нөлөө үзүүлж байна. Тэрийг бид нар инженеэр тооцоо өгөр л орчиж байна. Тэр ийм юм болох юм байна. Би нэг даван тулж байгаа юм. Түрүүн та ярианд дурж исэн Socratus одоо энэ 24 компаниас нэг л exit хийсэн гэсэн. Тэгэхээр тэр exit хийгээд тэр компани дараагийн шатнд гаргасан гэсэн үг. Тэрийг одоо дараагийн шатных нь стратеги гэж ярьдаг хөрөнгө оруулагч нь аваад явж байгаа гэсэн. Шүүгчдэлхтэн шаардлагатай нөөцөө үнийг ингээд. Нөгөө бид хэдийнээс зүгээр инженеэр ойлгуулж ингэж хэлж болж байгаа. Би нэг ингэж Олимпийн алтан медалийн төлөө өрсөлдөж байгаа стартап гэдэг нэг хэрч. Би Socratus бол тэрийг нэг бэлтгэлээ хийж чаддаг. Нэг улсын авар болгоод өгөх гэж байгаа байхгүй. Улсын авар болчихсон шигшээ багт орнод. Тий. Шигшээ багт орнод. Шигшээ баг арай өөр бэлтгэлээр аваа явж байна. Тэр нь бол нөгөө VC-нүүд нь нөгөө стратеги хөрөнгө оруулагч гэдэг юм. Бид нар тэнд л аваач гэх. За тэгвэл бас нэг сонирхолтой асуулт. Та тэндээс exit хийгээд хөрөнгө оруулалтаа одоо өгөөж хүртээд гарсан уу? Хүртээд гарсан. Гэхдээ тэрнээс хүртэж байгаа өгөөж нь таны тодорхой хэмжээнд бусад алдсан байгаа өгөөжийг нөхөх үү? Яг одоо бодит кейсэр бол нөхөөг лээ. Нөхөөг. Тий. Гэхдээ энэ бол нөгөө дотоодын зах зээл дээрх тухайн компани үнэлгээ зөндөл юмуд яригдана л да тий. Тэгээд бид нар бол анхны хөрөнгө оруулалтаас бол биш амжилттайгаар exit хийсэн. Тэр exit бол нөгөө төдөө хуваар яригддаггүй тий. Төдийн X гэж ярьдаг. Бас нэг X-ээр гарсан. Бүр 100% гарсан уу? Тэгээ одоо нөгөө 60% хөтлөгдсөн 40% бас байгаа. Компани өсч өндийж байгаа. Тэгэхээр тэднийхээ нөгөө бас өсч өндийж байгаа компани болгон дээр жил болгон тодорхой хэмжээний үнэлгээнүүд хийж харна шүү дээ. Бас үнийг хөрөнгө оруулалтууд нь юу болж байна гэдэг миний ч Socratus юм тий. Ингээ харахаар анхны хэсэг хөрөнгө оруулалтууд маань өгөөж тэл явж байгаа. Нөгөө гол нь компани үнэлгээ хэлбэрээр байж байгаа ч нүг бэлэн мөх олж ирээгүй. Олж ирээгүй байгаа тийм. Эцэглээ нэг дээрх үед тахтаа нэг одоо нэг их хурлын гишүүн болсон нэг шаркийг төвшин хэлсэн. Би айгууд нэг олон компани те зэвцээ зэмсгч клиент гараад идэх. Миний гаруй мөнгө байхгүй шүү дээ те. Яг зөв нэг компаниуд зөв үнэлгээ л яваад байгаа байхгүй те. Тийм. Яг тэр шиг л байгаа. Одоо нөхцөлөд. За хоёулаа ерөнхийдөө ярианыхын эхний хэсэгт бол за стартап яаж стартап болох юм те ямар байвал болох юм гэх мэт ер нь шаардлага одоо стартапыг үүсгэн байгуулагчтайгаа байгуулж байгаа залуучуудад тавих шаардлагууд те ер нь цаашаага яавал амжилттай явах гэдэг талаар ярьлаа шүү дээ. За одоо ер нь 2 дугаар хэсэг рүү ороо. За стартап үнэхээр танаас сонгочлоо, хөрөнгө оруулалт хийчлээ. За одоо энэ 24 компани дээр ямар үйл ажиллагаанууд ер нь явуулж байна. За мэдээж түрүүний нөгөө менежментийг сайжруулж байгаа арга гаргачлуудаа зааж сургаж байгаа баах те 7 хоног тутамдаа тайлан мэдээнүүд аваад ингээд хянаад явж байгаа баах. За дараагийн нөгөө unicorn болох ч гэдэг юм уу. За эсвэл одоо unicorn арай болио гэж бодоход те дараагийн төвшөнд нь гаргах талаар гадны хөрөнгө оруулагч нартай холбож өгөх. За тэр стратегийн хөрөнгө оруулагч нартай холбож өгөх, Монголтой холбож өгөх энэ төрлийн үйл ажиллагаануудыг ер нь хийдгүү. Энийг ер нь хэрхэн зохион байгуулдаг юм? Хийж байгаа. Гол зорилго өнөөдрөөс л гадагшаал гаргах. Бас нэг том зорилго явж байгаа. Эдгээр нэг компаниуд мань халтурлал орчод ирэл энэ гэж ярьж байна. Нэг талтай компаниуд мань скил хийх боломж манай зах зээл дээр авах гэж зарлагдмал. Жижиг зах зээл гэж ярьж байна. Дотоодыг. Тэгвэл бид нар яах вэ? Гадагшаал гаргах хэрэгтэй. Усад олсорны зах зээл рүү орох хэрэгтэй болж гэлтэй. Тэр лөө орохын тулд нөгөө стартап компаниудад дэмжих хэрэгтэй болчихж байгаа. Энэ чиглэлээр яг гадаад олон талын хамтын ажиллагаанууд үүсгээл хөрөнгө оруулагч нартай ярьсан яриануудтай хамтын ажиллагааны гэрээнүүд ч байна. Бусад одоо инкубатор акселератортай хамтын ажиллагааны гэрээнүүд байна. Энэгээр дамжуулаад тухайн стартапуудаа гаргах боломжууд өтер нээж өгч байгаа. Энэ жагуулаараа бүндийн хувьд
Сингапурт бас офис нэгээд би төлөөлөгч барьж үлдсэн. За тэр маань ингээд нөгөө тодорхой хэмжээний нэтворкийг үүсгээд тэр нэтворкийг өөрөөр дамжуулаад ингээд явж байгаа. Ийм байна. Өөрөндөө дахиад нөгөө ийм гоё сэтэл явуулах чинь нөгөө хөдлөхгүй ш тэгэл гомдмор санагддаг байхгүй. Гадагшаа тий бүгд гадагшаа гармаар байна, тэнгөр байна гэдэг болон юмуд ярьдаг. За тэгвэл чи PJ бэлдээд ингээд тэмдэг араас нь хөдлөхгүй л л дээ. Тэр бас манай нөгөө зарим антрепренеруудын хувьд байгаа тийм дутагдaltaй тал болж байгаа. Гоё юм ярьдаг боловч гоё мөрөөдөл байгаас үйлдэл хийж хөдөлж хөдөлмөр хийж ижил очиж шүү дээ. Тэгээ баг тавч явуулчихгүйс явах юм ярих гэдэг. Чигс арилж шүү дээ. Тэгээ хойн дээр ихэд бид нар зах зээлийг ингээд том зах зээлүүд дээр хардаг. Тэ Америк, тэ Европ, тэ Япон гэж. Тэ зүгээр миний хувьд бас хэдүүлгийн ихний алхам заавал тийм том тэ хөгжсөн зах зээлийг харах хэрэг бол бидний араас явж байгаа зах зээлүүд байна шүү дээ. Тэ тэр хүн амын тоол байхгүй. Непал, Камбож гэх мэт. Бид нар бол энэ хоёр улсаас тодорхой хэмжээний коннекшн үүсгэсэн. За тэг ингээд интернетээр унших юм бол тэ төлийн ядуу 3 ертөнцийн гэдэг ингээд хэтэлтэн 30 сая нэг дэж 10 сая бизнес юм байна. 3 сая бизнес. 3 сая бизнес. Монголын зах зээл. Тийм, бизнесмэнүүд нь л Монголын нийт зах зээлтэй 100% зах зээл. Монголд 350 мянга. Тэрүүдээс ингэж бас хармаар юм шиг санагдтыг. Дээрээс нь тэр зах зээлүүд рүү бид өрсөлдөөн харьцангуй баг. Барьер баг. Тэгэхээр тэн дээр мэдээж бид нар өөрсдөө очиж шууд үйлчлэгийг үзүүлэх бол арай амаргүй. Тэн дээр дандаа нэг юм joint хийж хамтын юм живж орох. Энэ загварыг л харж өгмөр бил. Зэн чиглэлээр бас хэдэн юмнуудыг хийсэн юм партнершип хийдэг, матчинг хийдэг ийм арга хэмжээнд зохион байгуулж болно гэдгийг ярьсан байна. За бүр зүгээр яг томор нэрийг юм бол том хөрөнгө оруулалтын асуудал агуулгаар ярих юм бол одоо манай гүн инвестмент чинь Азийн бизнесийн зөвлөл Ежи бизнес консул гэдэг гишүүн баггүй. Улс үеийн цорын ганц гишүүн. За энэ бизнесийн Азийн бизнесийн зөвлөл том байгууллага. Гишүүд нь бол том. Нөгөө л том яриад софтбанк нийцэн хөрвөлтөнд байгаа. Цоёг ашиг. Тэгээд энэ нөгөө Сауди Арабийн томчууд, Тайваны, Таиландын томчууд. Эднэрийн эрдөөсөө ярьдаг юм $1 сая юм бол ярьдаг. Өнгөрсөн жил манайхан дээр уулзалтанд явчихад ярьжсэн. Хаан ханагчлаад бид нар энэ жилээс нэг стартап компанид хөрөнгө оруулалтаа хийж туршиж үзэж байгаа. Яг нь энэ жилиг 10 сая л туршиж $. Туршилт нь 10 сая $. Тэнд бол юм байна. Тэрэн дээр үнэхээр бид нар олон улсын түвшинд ажиллах, глобал түвшинд ажиллаж чадах хэмжээний компанийг бий болгоод бариад очих хөл бид нэлттэй. Өөрөглөмөл тэр том зөвлөжний нэтворкийг ашиглах боломж байгаа гэсэн. Харамсалтай нь өнөөдөр тэнцвэр дээр байж утсан алгал явж байна. Тэр чинь хэдэн сая $-оор нэрчсэн байхгүй. Тэр хэдүүлээд нэг ийм харах хэрэгтэй болж байна. Бид Монголын зах зээл рүү бид нэг гадны хөрөнгө оруулагч нар $100 million ч хийхгүй. Мохо хатан хэлэх юм бол $100 million хийсэн энэ жил хөрөнгө оруулагч нар тэр тий сая $-оор экзит хийх зар 10x хийх тий ингээд нэр. Сая $-оор экзит хийхэд бол тэр компани үнэлгээ хэдтэй болох хэвээр. Тэр компани үнэлгээ ямар болох хэвээр. Тэр компанид бол ямар хэмжээний орлоготой болж эхлэх хэвээр. Үнэлгээ нь $3 сая болоод орлого нь $10 сая болох гэдэг шүү дээ баг л. Тэгвэл тэрийг хаанаас үрдүүлэх? Тэгвэл Монголд явах гэж нэг юм бол тэгэл хэцүү болж байна. Монголд одоо тэрийг бол хийж чадахгүй. Тэгэхээр бид нар regional ажиллах хэрэгтэй тий. Бүсийн хэмжээнд ажиллах. Тэгэхэд бол стартапаа эхэлж байгаа санаагаа бодж байгаа эхний өдрөө л бид нар бүс нут глобал нут. Тэр Израильд нэг тавилтаар ажиллаж байхад яагаад Израильд ингэж олон стартап тий гарсан юникорн гарч байгаа. Манай Израиль залуучууд асуудлыг бизнесийг Израильд хийнэ гэж боддгоо дэлхийд хийнэ гэж боддог. Тэр асуудлаа Израилаас биш дэлхийгээс хайдаг гэж хэлсэн байна. Бид бас тэгмэр. Хэдүүлээд бол асуудал дэлхийгээс хайна гэдэг юм баймаар байна. Тэгж чадах юм бол хэдүүлээ гарах гэдэг байна.
Тэнгүүд гадны хөрөнгө оруулагч нараас бид нэг бол татахын тулд нөхдүүд тэгвэл наа чинь нотлогдсон юм уу, туршигдсан юм уу, файлууд хийгдсэн юм уу Монголд хийсэн. Тэгвэл гарч ирээд хийгдсэн юм байна уу? Гэж асуусан. Тэр энийг нэр ялч үл өөрийн нөөцөөр хийж иж тийм очих хэвээр. Авах хэвээр. Тэгээс Монгол зуучаал тий. Надад хөрөнгө оруулалт суудах нь явахгүй шүү дээ тий. Тэр үед нөгөө хинэ хэлжсэн нөгөө одоо бас хөвлөг юм болцаа нар тэр үндэгдэг нуудлын мэдэхгүй л тий. Гэрээндээс бүх юм зараал тэгэл гэрүүлээ авал Сингапур төлөө хаана гэлээ нэмжижүүл тэгэл стартапаа хийсэн гэж яриад л дээ. Тийм юм чинь эрсдлийг хийж тий. Галзуу шийдвэр гаргаж ингэж явдаг. Энэ бол тийм л. Түнс одоо тий ингэ нэмэлт хийхээ сайгаал. Болгоомжлол тий. Ингээд бас л хатвал тий. За тэр нь олуулт гарахт нь иймэрхүү нэмлэгүүд өнөр Казахстаны зах зээл рүү харах бид нөөц коннекшн үүсгэсэн ажиллагаанууд байна. Солонгостой маш тодорхой түвшний хамт ажиллагаанууд үүсгэсэн байна. За саяны Турцсан 2 улс байна. За Америкч нь бас манай гүн инвестмент өөрөөс нэг хэдэн компаниуд нийлээд чинь Монгол стартапуудыг дэмждэг юу хаб хүртэл хамтраа байгуулсан шүү дээ. Америкт тийм тэргээр дамжуулаад ингээд байж болно гэдэг. Нөхрөнүүдийг бол хийгээд. Та одоо зүгээр яг уу сүүлийн 1-2 жилд тийм айгуул юм унтарчлалд бол ивентүүд нь санаачлалууд нь аль болцлоо. Зарим компаниуд нь ингээд бас зогсон байдалд үйл ажиллагаагаа хаачлаа. Тэгэхээр одоо ажилтны байдал руу шилжчихлээ гэдэг. Тэгээд эндээс иргээ харахаар нөгөө стартап одоо экосистем тал руу жоох юу тий. Экосистемээ харах юм бол энэ дотор инкубатор акселераторууд нь байх хэрэгтэй, тэр мэдлэг бүтээгчнүүд нь байх хэрэгтэй, хөрөнгө оруулагч нар нь байх хэрэгтэй ингээл юмуд нь бүгдээрээ л бүрдсэж ажиллах гэж байна. Тэгэхээр энэ талд нэг дөнгөж нэг очоо явуулсан инкубатор акселераторууд, co-working space-үүд гэдэг энэ юм чи ингээд унтарч алгалчихлаа. Одоо мод co-working байхгүй шүү дээ тий. Байхгүй тийм аа. Одоо байгаад очиж суудаг хүмүүс нь байхгүй болсон уу? Мэдгүй байна тийм. Co-working бол нь даваа тал ус ягаад даваа тал хоорондоо нэг мэдлэг солилцдог, туршлага солилцдог тийм. Хамтын нөгөө синержи бий болгодог даваа талууд нь тийм. Түүнээс одоо ингээл нэг юм өрөө зурцсан нөгөөх нь нөгөө тийм 13 нөгөөх нь тэн нэг өрөө зурцсан хоорондоо коннекшн болчих шүү дээ. Тэгэхээр co-working-ийн даваа тал нэвчс тэр юм байл л дээ. Тэгэхээр тэр нь байхгүй болчих. Тэгэхээр энэ хэдэн одоо ингээд гарч ижсэн одоо энэ тодорхой төвшний одоо мэдхгүй байна. Одоо төрийг дэмжиж хэлэх нэ. Тэгээ бас нэг тодорхой дэмжлэг гэдэг. Дэмжлэг гэдэг нь бодлогын дэмжлэг ярьж байгаа. Тэгээд бас чинь намайг одоо миний төрөөсийг төлж өгч байгаа юм шүү дээ. Эдгээр нь одоо бодлоо. Дахиад нэг экосистем дотроос нэг тутаал гэл. Тэгээ одоо бидэнд тутагч байгаа юм тэр экосистемээ яаж барих вэ? Доктортой авч явах уу? Экосистемийн оролцогч талуудыг хэрхэн яаж бүрдүүлэх? Алийг нь эхлэх хэрэгтэй. Араас нь хин нь орчих. Юмудаа хэдэл хийх хэрэгтэй. Тэгэхээр нэг өрөнгө оруулалт ярихаараа гэлд гоё том сан маань ярил те. Жидүү сан гэдэгтэй адилхан стартапын сан хий те. Инновацийн сан хий. Гэхдээ бид тийм өргөнүүд хийгээл үтсэн шүү дээ. Алдсан шүү дээ. Энийг яалцсан улс зөндөө бай. Тэ. Ер нь бол лидер төр өөрөө дангаараа оролцож тэр шийдвэр гаргадаг, сонгожлруулалтаа явуулдаг, тэр хүмүүсийн хууг зарцуулдаг загвар яваагүй юм бэл. Явахгүй бах юм. Явж байгаа кейс нь яг хятад гэж хэл. Гэтэ хятадын шийдвэр гаргалтууд нь нөгөө оролцоод харьцангуй бага юм бэл. Нөгөө төр хувийн хвшлийн хамтардаг. Хувийн сонгодог. Хувийн мөнгө хамгийн сайн шалгуурыг хийх байхгүй юу? Төрийн мөнгө хамгийн муу шалгуурыг хий. Тийм. Тэгэхээр нөгөө энгийн жишээ хувьяас хөрөнгө оруулалт авч чадах юм бол улсаас нь дэмжлэг үзүүлдэг. Загвар. Тэм үү. Тэгэхээр эндээс нь ингээд дэмжлэг үзүүлнэ гэчихэр чинь энтлийн нөхдүүд нь би хийчих юм бол миний компани эндээс дэмжлэг үзүүлж. Тэгэхээр би хийх сэтэл төрнөд. Тэгэхээр ингээд орчих. Тэр энэ мөнгө баг алднаад энэ баг алдвал дараа дараахаа өгөөж дараа дараах санхүүжил боломжтой. Тэр энэ нөгөөний төр хувийн хвшлийн хамтын загвар яв. Энийг хэдүүлээ хийх хэрэгтэй болж байна. Яаж хийх юм бэ? Манай экосистем дээр төрийн талаасаа яриад ингээд дэмжлэг тусалцаа гэж ярих юм бол төр байж болох боломжууд нийцсэн энгийнээр. Ер нь бол одоо юу? Одоогийн нөхцөл байдал. За. Нөгөө төрөөс татврын бодлогоор дэмжих гэдэг чинь тийм. Татвараас нь зөвлөөлөе. Хийх ингээл хэцүүдүүд нь байгаа. Хуулиараа хэрэгжүүлэх механизм дээр алдаа.
хуулийн дээрээ хэдүүлээ хаана оруулах үүдээс алдсан нүдс байдаг байхгүй юу? Жохонохон засварууд хэрэгтэй байна. Тэр хуулийг хэрэгжүүлдэг журам гэж юм гарна. Тэр журмууд хурдтай гарах хэрэгтэй байна. Тийм шүү дээ. Журмууд нь одоо 2 жилийн дараа л гардаг. Инновацийн тухай хуулиар бидэнд гарааны компаниг инновацийн төслүүдийг дэмжих зөндөө бол нэмжлүүд өгдөг. Тэндээс одоо ингээд за ихэнх нь хэрэгжихгүй дээ. Яаж хэрэгжүүлж одоохондоо журмаар тодорхойгүй. Хамтын офисаар гишүүнчлэлтэй байх юм бол гарааны компани байгуулж бол гарааны компани болохын дотор нэмжлэг үзүүлнэ гэдэг хуулийн заалт хэдэн жилийн дараа ийм журам болж хэрэгжээд одоо нэг ингээд явчих гэж оролцож байгаа. За одоо энэ явдаг дээр шүү дээ. Нэг алдаа байдаг. Бид нар хийхдээ одоо боддгоо гэх юм эсвэл арайч технаш яг хаанаа гэж алдаа гараад идэв. Стартап компаниудыг татвараас чөлөөлнө. Аж ахуйн хөдөлгөөний албан татвараас чөлөөлнө байхгүй юу? Ноцын хуулиараа. Тэр чөлөөлнө гэдэг заалт татврын хуулийн дээр яваад очихоор татврыг хөнгөлт үзүүлэх дотор орцсон. За тэгэхээр энэ яаж хэрэгждэг гэж татврын хөнгөлт бол төлчих шалгаж өгөх буцаа. Номисны дагуу зөв байхад буцаа. Чөлөөлт бол авахгүй гэж байгаа шүү дээ. Хоёр хөлөр шүү дээ. Тий. Чөлөөлнө гэж хэлж хөнгөлтийн заалт руу тавьчихаар яаж юм нөхөр би нөгөөтгөө заавал олж иж төлөх хэрэгтэй болно. Төлжиж авах гэдэг үү? Тий гэж. Тэгэхээр нөгөө стартап компани чи яасан? За нэг жахаа ашигтай гараж өгнөж бол натурсан төрөнд дэмжиж гэсэн чи төлжөж аваа гэдэг татвар нь болчихж байгаа байхгүй юу? Тэр нөгөө тэр чинь төлөөд төлөхийн тулд мөнгө хэрэгтэй болно. Уул нь чамаас авахгүй тэр нөөцөр чи дахиад юм хийж байгаа байхгүй юу? Тэгэхээр төлөх. Тэгэхээр хуулиараа эхлээд 100% өргүү болсны дараа авах эрх нь үсэн шүү дээ. Бараг бүр өргүү болно тийм. Одоо нийгмийн даатгалын зандаа өргүү болж авах хэрэгтэй бол. Яг тэр старт компани чинь нөгөө чинь нөгөө хөнгөлтний өрөө эргээд ав. Хэрвээ би тэр хөнгөлтийг авдаггүй байсан бол яа дээ өртөө тэгэл дансаа гуугаал хаалгахгүй малахгүй ингээл хэсэг яваа шүү дээ. Нөгөө хөнгөлт авахын тулд яасан? Төлөх. Өртөө. Тийм. Зээл ав. Тэгээд дотроо өрсөл. Тэгээд эргээд хөнгөлт. Ингээд нөгөө хэрэгжүүлэх дээр бид нарт ингээд алдаа тагч байгаа. Нэг хоёрдугаарт нь тэр дэмжээ туслах хийж байгаа юмнуудаа хэвлээ. Энэ дэмжлэг чи яг юуг нэмж гэдэг. Тодорхой болгомоор юуг нэмж гэдэг. Яасан нөхрийг дэмжих юм гэдэг. Одоо тэр Сингапурын жишээ тийм. Яг нөгөө нэг стейж стартапынхаа нөгөө үе шаттаас нь хамаарат, зорилгоос нь хамаарат өгдөг грантууд. Үнэс зүгээр нэг ингэж өгч явуулж байгаа юм шиг. За одоо тэр Эстоны нөгөө нэг дижитал тийм. Бид нар одоо дижитал болно гэлээ. Одоо тэгвэл нэг виртуал бүсийн хууль гэдэг биш нэг мэдээлэл технологийн өндөрлөлт дэмжих хууль гарсан, виртуал бүсгээ гарсан тий. За тийм чинь яаж бүртгүүлэх яах юм тэгвэл бүх юм захимаар явуулж яач тэгвэл тэр Эстоны захим жишээ байж, Сингапурын жишээ байж, Солонгосын тэр экосистемээ удирдах байгаа дижиталаар удирдах байгаа жишээ байж. За энэ гурван ингэ нийлүүлээд бид нар энэ бас нэг юм өөр ингэсэн хийж болмор гэдэг. Яг энэ чиглэлээр одоо үедээ нэг юм санаачлал гаргаад бич үлдчихэд оролцох талууд танилцуулаа явж байгаа. Хэдүүлээ нэг ийм болт яваад ихгүй бол одоо маргааш нөгөө төр Сократус актцахыг үгүйсэхгүй. Тэгээ дахиад ийм инкубатор үүсэхгүй байхыг үгүйсэхгүй. Үүссэн болгонууд нь хаагдаад байвал энэ ч одоо бас хэцүү л болж шээ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг стартап гэдэг юм дотор чинь одоо инженеэр нөгөө цэцэг навч урахын тулд нарс те салхи усмус гэдэг байх хэвчээ орчнаагаар гэдэг. Яг энэ тайлхан стартап гэдэг нөхөр бойсон бойцохын тулд тэр орчин хэрэгтэй болж байна шүү дээ. Тэр орчныг нэгдүүлээ бүртгүүлэхгүй бол энэ дотор ч юм бойжихгүй юм руу хин нэг нь авчирч үүр тарихгүй байхгүй. Тэг урахгүй. Тэр гадныхан гэж яриад. Зөвөр энгийн жишээ дахиад бид нарт гадны хөрөнгө оруулагч нар гэж яриад байдаг. Тэд нар ч стартаптаа хөрөнгө оруулдаг арга хэрэгслүүдэд. Хөрөнгө оруулалтын санхүүгийн арга хэрэгслүүд. Тэр safe note гэж ярьдаг. Нэг хоёр тэр одоо нэг давуу эрхийн хөвцөний асуудал гэж. Энэ болгоныг бид нар тэр хүн тэргүй ашиглаж хөрөнгө оруулах юм. Яагаад тэрийг ашиглах гэдэг вэ? Тэр ашиглаж хийх гэж байгаа санхүүгийн хэрэгслүүд чинь ардталтаа дагалдаад шаардлагуудаа тавиад ороод ирж байгаа байхгүй. Би чамд ингэж энэ хэрэгслээр хөрөнгө оруулалт хийнэ. Тэгэхэд бол би ийм эрхүүдийг аав. Ийм хяналтыг тавина. Ингээд энэ эрх хяналт гэдэг байгаа чинь нөгөө хөрөнгө оруулагч өөрийнхөө тодорхой нэршлиг оруулах гэдэг байхгүй.
Тий, мэдээж тэгэн шүү дээ. За тэгсэн чинь би тэргээр арга хэрэгслэр хөрөнгө оруулалт хийгээд асуудал үүсээд шүүхтэр яваад очиход миний юм шийдэж чаддаг байна. Гэтэл энэхийн зохицуулт нь байхгүй шүүх хийж идэв. Тэгэхээр нөгөө найз чинь тэр хэрэгслээ ашиглаж чадахгүй бол хөрөнгө оруулалт хийхгүй л их байхгүй. Тэгэхээр бид нарт тэр юмнуудыг одоо юу гэсэн хүн хэрэгслүүдтэй холбоотой тий санхүү хэрэгслүүдийг хэдүүлээ үйлчилж оруулж байна. Ядаж нөгөө нэг шүүхтэр яваад мөнгө дандаа муу жишээл ярьж шүү дээ. Дандаа экстрем хамгаалах гэж байна. Тэнд яваад очиход тэр асуудлыг шийдэж чаддаг. Боловсрол гэсэн үг. Тэгэх юм бол найз нар орж ирэх гэдэг. Орж ирнэ гэдэг. Чи дугуй нуураад дугуй байхгүй байх чинь те чамд одоо мопед өгчээд чи манад ирээд яваад аялал л та гэдэг. Болохгүй сте чи дугуй нөөж явна сте. Би уган дугуй аялах гэдэг. Яа хоёлын яриа ерөнхийдөө ингээд стартап гэдэг ингээд ярихаар угаасаа төрийн тогтолцоо руу тий хууль эрх зүйн орчин гэдэг зүйл рүү орхоос өөр аргагүй болж байгаа. Тийм би ч гэсэн өөрөө ингээд жижиг судалгаанууд хийгээл ингээд үзэнгүүд одоо жишээлбэл татварын хөнгөлөлтөй холбоотой тий виртуал бустай холбоотой тэгэл ингээд хууль эрх зүйн орчнууд ингээд байгаа юм. Гэхдээ ингээд стартап нээж байгаа хийж байгаа залуучууд нь тэрийг нь уншиж судалж мэдэхгүй байна тий үзээгүй байна. Нөгөө нэгэн батлал ингээд орхичдаг. Тэрнийхээ араас таниулах юмнууд явахгүй байна. Дэмжүүлэх те араас нь хөөцөлдөх юмнууд ер нь явдггүй юм шиг байна. За дээрэс нь одоо нөгөө төр бол ингээд бүх юмаа нэгээд өгцөн, чадах юмаа хийгээд өгцөн. Гэхдээ сайн одоо оновчтой бус ингээд хийсэн байна гэдэг чинь. Тэгэнгүүт татварын хөнгөлтийн тухай хуулийн дээр ч одоо виртуал бус яг үндэ бүртгэлтэй компани байгаа мó? Яаж бүртгэлж байгаа гэдгийг мэддэхгүй байгаад байна те. За дараагийн ээлжинд нь виртуал бүсэд бүртгэлтэй компанид хөрөнгө оруулалт хийвэл татварын хөнгөлөлт эдэлнэ л гэж байгаа. За яг хуу журам нь хууль нь 25 оноос хойш батлагдсан учраас 25 оноос хойш виртуал бүстэй компаниа бүртгүүлээд тэгээд танаа одоо Сократос тэнд хөрөнгө оруулалт хийвэл Сократос тэндээс татварын хөнгөлөлт авах юм шиг байгаа. Тийм миний ойлгосноор бол биш. Энэ юу юм? Бас өөрөө та татвар төлөх орлогынхоо тийм нэг хувийг тийм тэр нөгөө нэг арга хэмжээг дэмжих юм бол төлөгчсөн татварт тийш өгч гэж байгаа байхгүй гэж байгаа гэсэн үг. Тэр нэг хувиал тийш өгч гэж байгаа гэсэн үг тийм. Тэр нь ордын нэг хувьд дүүцгүүц татвар гэсэн үг. Тэрнээс бага татвар төлжүүлэх басаа боломжгүй шүү дээ тийм. Тэгэхээр улсад надад өгөхөөснийга тэр хэрэгтэй зүйлд нь өгч надад дамжуулахгүй өгчөөрэй гэж байгаа. Уг нь бол энийг ингээд зөв ашиглавал ийшээ хөрөнгө оруулалт хийх том компаниуд маш их байгаа. Тэгээд одоо нөгөө энэ татварын хөнгөлөлтөй холбоотой зүгээр миний хүмүүс дийлэнх нь мэдгэж байгаарэ за энэ спортын салбар бол маш их явж байгаа шиг байна л дээ энэ мөнгө нь. Ягаад гэвэл нөгөө маркетинг PR нь илүү хүн түрээд байгаа учраас. Уг нь энэ мөнгийг оновчтой зөв зохион байгуулалт энэ их мөнгийг энэ стартап, энэ технологийн бизнесүүд рүү тий энэ ийшээ зарцуулвал уг нь бол зөв явах гэдэг. Тэгээд миний зүгээр төс ойлгож байгаагаар бол спорт руу яагаад амжилттай яваад байна гэхээр за мэдээж олон төрөх гэж байгаа. Нөгөө талдаа спортын холбоодууд нь спортын багууд нь хувийн ийм зохион байгуулалтанд орсон учраас тэднэрт итгэж хоорондын гэрээ хийж мөнгө өгдөг. Эсвэргээрээ нөгөө виртуал бүс нь инкубатор нь улсад байгаа учраас тийшээ хинч мөнгө өгдөггүй. Тэн тийшээ тэрийг оновчтой зөв нөгөө таны түрүүний хэлсэн сонгон шалгаруулж гин үү, зөв яаж гин үү гэдэг нь байхгүй учраас тий. Тэгээд тэнд бүртгэлтэй компани нь одоо зүгээр нэг ийм халтуурны компаниуд одоо муухайгаар хэлээд байгаа шүү тий. IT-ийн компани гингүү дийлэнх нь л ер нь зүгээр код бичдэг ингээл компаниуд байгаад байна шүү дээ. Продакт үйлдвэрлэдэг компаниуд айгүй цөөхөн байгаад. Тэнгүү тэд нар нь бүгдээр өөрсдийгөө стартап гэж нэрлээд тэр виртуал бүст ороод хөнгөлтүүд авах гад байдаг. Тэгэхээр энэ ялгаа заагууд ер нь ямар байх хэвээр. Тэр нөгөө виртуал бүстэй холбоотой тэр мэдээлэл технологи үйлдвэрлэлт дэмжих тухай хуулийн дээр тэр виртуал бүс гэж байя. Тэр виртуал бүс бүртгэлтэй мэдээлэл технологи үйлдвэрлэл эрхлэгч шүү. Заавал стартап компани дата биш. Мэдээлэл технологи үйлдвэрлэл эрхлэгч. Тэгэхээр мэдээлэл технологи үйлдвэрлэх хэнийг хэлэх вэ гэхээр улсын бүртгэлийн нөгөө аж ахуйн нэгжийн бүртгэлийн тухай юм дээр заасан тэр кодыг авсан нөхөрлөх юм бол болно гэж. Хинж бүртгүүлж болно. Тэр бүртгэгдсэн виртуал бүстэй бүртгэгдээд тэр бүртгэгдээ тэнд дээр яг нөгөө нэг номосныхаа дагуу яг мэдээлэл технологийнхаа үйлдвэрлэлийг эрхэлж байгаа болбол таны тэр татвар хөнгөлөл явъя гэдэг зохицуултаар явж байгаа шүү. Тэр нөгөө хөрөнгө оруулалттай холбоотой татврын нэг хөртэй болоод чи бизнес эрхлэгч. Чи тодорхой хэмжээний өсч өгч зарж байгаа.
чи хаана өгөх юм бол чи татварын мөнгө, татвар төлөхөөс мөнгө нь зүгээр мөнгө нь ямар нэгэн байдлаар чи сохор зосож зарж байгаа бол чи зөвхөн чамд бенефит авчиж өгөх хэрэгтэй тэр чинь. Чи бол хаана вэ? Одоохондоо бизнесээ өсгөх тулд маркетинг сурталчилгаа даадаа юм хэрэгтэй байна шүү дээ. Тэгвэл тэр газар нөх гэж. Эндэлт нь бол өгөөд яг урт хугацааны дараа ч юм. Тэгэхээр энэ дэр нөгөө бизнесүүд маань, корпорацууд маань, томчууд бизнесүүд маань хөрөнгө оруулагч майндсеттэй болох хэрэгтэй. Тэгж аа. Тийм. Бидэнд ингээд мөнгөтэй хүн болон хөрөнгө оруулагч биш юм байл л дээ. Мөнгөтэй хүмүүс. Мөнгө байгаа. 20 эднийх 80 төгрөгийн хатгалан Монголд байна. Сүндэд нэг байгаа шүү дээ. Тэд хөрөнгө оруулагч үгүй л болчихсон л дээ. Хөрөнгө оруулагч тусдаа ойлголт юм байна. Тэр би нэг Казахстаны юм дэж. Одоо зөвхөн Казахстан гэсэн мундаг байна. Үзбекистан алж нэг яриад л байна. Тийм. Казахстан ч гэсэн асуудал байна. Бидний суралцсан байгаа юм байл. Казахстаны нэг хүртэл би нэг уулзаад тэр нөхөр ингээл манайх ингэж гэдэг ингээд ярих бас шар хөдлөөд. Манай Монгол ийм зохицуулдаг. Манайх ингэж гэж. Өө тийм бид танараа сурах юм бас байна гэж. Наа чи бас сони юм байна гэж тийм. Хэрэгтэй юм байна. Тэнд яасан? Хувийн секторууд нь одоо л орж эхлэх гэж. За. Улсаас нь цутгаж байгаа байхгүй юу? Тийм байна. Улсаас нь цутгаж байна. Тэгсэн Казахстан тэр нөхөр хэлсэн. Бид нарт хувь хүмүүсээ хувийнхаа хөрөнгө оруулагч боловч хувирах ажилтнанд хэрэгтэй байна гэж. Бидний ялгаа яг тэр хэрэгтэй байгаа. Тэр нөгөө ийшээ хөрөнгө оруулалт хийдэг. Түүнээс одоо юу гэдэг манай том компаниуд шүү дээ. Манайсны залуучууд зарим шүү дээ. Хийцэн биш дээ. Та нараа хийж чаддаг баяхнаа загнал тий. Өөрийнхөө загнал тий. Энэ шиг хий. Уулан тэр биш шүү дээ. Тэр хийж байгаа нөхдүүд хөрөнгө оруулалтаа хийгээд тэр бизнесийг авах. Дэмжиж явчих. Хамтран явчих. Дараа нь бизнес худалдаж авах. Тийм үү? Ер нь стартапын энжел хөрөнгө оруулагч нар хаанаас бий болоод байгаа юм гэхээр өөрөө юм үүсгэн байгуулад явж байгаад яваад тэрнээсээ экзит хийгээд тодорхой хэмжээний капитал үүсгэж авсан нөхдүүд яг энжел болж байгаа. Тэгээд тэр энжлүүд чинь дараа нийлж аваад вис болчихсон. Одоо хөгжлийн замналаар гарах юм бол ингээд. Тэгэхээр тэр нөхөр бизнесээ зарах хэрэгтэй болж шүү дээ. Тэр нэг том компаниуд бизнес хөтлөж авах хэрэгтэй. Тэр одоо манад тэр соёл бий болох. Тэгжиж хэдүүлээс хашаа явна гэсэн үг. Бас тэгхэл байх. Тэгэхээр нөгөө хов хүмүүсээ би ингээд нөгөө ямар хамаатай нөгөө нэг машины ченж тий. Тэгээд тэр залуутай уулзаад амар том жип оруулж цацсан мөнгөтөлд гэдэг нь одоо барах тэр юмар эргэлж. За өшөө нэг юм хөрөнгө оруулалт гэж байна стартап хөрөнгө оруулалт та. Яа тийм. За энэ нь бол яг хөш нэг юм хэмжээний хөрөнгө оруулалт хийдэг. Нэг 2 жилийн дараа нэг юм болт, 3 жилийн дараа нэг юм болт, нэг 5 жил. Тэгээ нэг чинь 5 жилийн дараа ихтэй үс хөрөнгө оруулалт чинь ингэж байх, тэгж байх. Тэгээс. Хүс. Хөгөлч. Боли. Наац маргаш нэг жип авал зархтлалч шүү дээ. Харин зөвхөн миний тэр бид нар хөрөнгө оруулах сэтгэлгээтэй болох хэрэгтэй байна. Тэгээд ер нь яг манайхны дийлэнх бизнесүүд ийм худалдааны сэтгэлгээтэй. Тийм. Угаасаа л тийм. Одоо нэг ганцын 8-аас эхэлдэг. Дийлэнх бизнесүүд мань өөрөө бас худалдаа хийдэг юм. Үйлдвэрлэж 0-аас нь эхлүүлээ босгосон зөвхөн тэд нар бол хөрөнгө оруулалт яасан юм хэдэн жилийн дараа юм уу өгдөг гэдэг юм чинь. Худалдааны чинь өнөөдөр аваа мархаас зардаг учраас ашиг өндөртөө. Нөгөө 2 жил 3 жил үйлдвэрлэл явагдана. Одоо тийм нэг бүтээгдэхүүн гарна, тэр байна, танигдана, тэр борлоод ингээд одоо ашиг өгөөж өгөхтөл тэдэн жил зарцуулна гэдгийг бас тийм ойлгох болов. Тэгэхээр бидний дараагийн хийх ажил бол хөрөнгө оруулагчийг бэлтгэх ажил. Энэ агуулгын Socrates Angel Investor Club гэж юм санаачлаад нэгэд ажиллалт оролдоо явж байгаа. Клубын гишүүн болоод тэгээд хэдүүл хамтдаа суралцаад хамтарч бас хөрөнгө оруулалт хийж үзээд ингээд ажмаар гэдэлээ. Тэгээд энэрт ингээд за тэгээд өөрийгөө гайхуулж байгаа юм биш шүү те. Socrates өөрөө амьд үлдэхийн тулд дахиад нөгөө нэг экосистемээ шаардаад эхэлж байгаа байхгүй юу? Бүрдүүлж эхэлж байгаа шүү дээ. Монголын стартап экосистем бүрдэхгүй Socrates-ийн дотор амьдахгүй. Тийм. Тэгээд Socrates амьд явахын тулд экосистемээ шаардна. Тэгэхээр экосистемийг ингээд нэг өөрөө бас нэг тодорхой юм санаачлал гаргах явах хэрэгтэй болж байна. Энэ дотор бид хөрөнгө оруулалт албан дээр энжлэр ажиллаж байна. Нөгөө талдаа тэр нөгөө Invest Hub гэдэг төсөл санаачлал гаргаж явж байгаа. Бусад оролцогч талууд нэлээдтэй яриа явж байгаа.
энэгээр нэг стартапууд хэмждэг платформ гээр. Стартап сургууль гэдэг юм бас санаачлаад ингээд эхлүүлээ гэдэг юм явж. Тэгээ хэмжлэнгээр ингээд нөгөө юугаар явж байгаа. Тэр стартап сургууль гэдгээрээ дамжуулж ирнэ нөгөө нэг таны дамагтгүй unicorn. Яг уу би нөгөө өөрөө за 2-3 жилийн өмнө хаан банкнд ингээд бизнес хөгжил дээр ажиллаж байсан. Тэгэхэд бол дахин том компаниуд миний зүгээр ойлголт шүү. Том компаниуд яагаад нэг юм innovation hub гээл те өөрсдөө ингээд юм байгуулдаг вэ гэхээр дотроосоо бас тодорхой хэмжээний ингээд юм бодохгүй бодож чадхаа болоод те ингээд томорхын хэрэг чинь бүх юм ингээд өөр болдог те. Ингээд гадаа байгаа нэг hunger болно гэж ярьдаг шиг те. Гадаа байгаа энэ гадаа зах зээл дээр байгаа залуучууд ер нь биднээс арай илүү хурдан бодож байна, илүү химиг хурдан хийж байна. Тийм учраас энийг ингээд өөрийнхөө бүтээгдэхүүнүүдтэйгээ уяах зорилгоор гэдэг ингээд одоо банкны бизнесийг дэмжих стартапуудыг бойжуулах гэдэг innovation hub-ыг жишээлбэл хүүхдийн зуу дээр хүүхдийн зуугийн хаан банкны офис дээр бид нэр байгуулсан. Тэгэнгүүт харамсалтай нь яг хөө тэнд ингээд нэг офис байгуулж байгаа. За тэгэнгүүт нөгөө банк нөгөө хөрөнгө оруулагч биш учраас тэнд ингээд нөгөө хөрөнгө оруулалт хийгээд одоо компани хувь том хуваар эзэмшиж болохгүй учраас хөрөнгө оруулалт компаниудыг авчирч суулгаж чадахгүй. За зүгээр ирээ суу. Биднес бүртгүүлээд ингээд ирээ суу гэхээр бас ирдгүү. Нөгөө мөнгө өгөхгүй болохоор ирэхгүй ч юм уу ингээд ирдгүү. Тэгээ ингээд нэг хакатон тэмцээн зохион байгуулдаг. Тэгэнгүүт л нөгөө грант аваад явцдаг нэг залуучууд байдаг гэдэг юм уу тийм байгаад. Тийм Mobicom-ийн офис ч гэсэн тэр ингээд хааны офис ч гэсэн тэр. За одоо сүүлд бол бас өөр том группууд иймэрхүү офисууд байгуулдаг шиг байна л да. Тэгээд би тэгээ сүүлд бодож байгаад энэ хүмүүс нийлж яагаад хөрөнгө оруулалтаа нийлүүлж яагаад за үнэхээр энэ инкубатор ч юм уу ийм за эсвэл IT паркт ч юм уу гэрээлээд энэ мөнгөө өгөөд тэгээ тэднэрт ингээд хийвэл тусдаа ингээд нэг баахан залуучуудыг авчираад нэг ийм муухайгаар илүү шимэгчлэх гэж байгаа юм шиг өөрсдөө юм авах гэж байгаа юм шиг ингээд байж байгаа оронд нийлээд ингээд хийж болдгоо болов. За нэг нийлэхээр venture capital болох гэдэг шиг байгаа юм. Ер нь бол тэгээд тогтолцоонд сайн бүрдэхгүй байх шиг байна л да. Болдгоо болов. Энэ хууль эрх зүйн орчин нээлттэй болов гэсэн үг нь бол байгаад байгаа юм байлээ. Гэхдээ биднэрт энийг авч явах механизм ерөөс хөдөлгөж хүчин л байхгүй л болоод байна л да. Тий хэдүүлээд ийм хараад манай бизнесүүд чинь өөрсдөө дотоод өөрчлөлт байгаа байхгүй. Харин тийм томчул мөчс дотоод өөрчлөлт байгаа. Тэгээ гол нөгөө дотоод төшин санаасан ажиллахыг хэн төрүүлж авах уу гэдэг асуудал. Тэгж байгаа. Тэгэхээр л ингээд бас өөрөөсөн дээр л товдол юм хийх гэж арддаг баг те. Одоо хэдүүлээ гадагшаа шармар гэдэг. Бид хэлсэн дээр Непал ярьсан гоё сонирхолтой жишээлбэл хэлжээ. Тэр Непалийн тэрмөмд дэлхийн тэрмөмдийн жагсаалтад ордог. Долларын тэрмөмдийн жагсаалтад ордог. Непалийн дом бизнес. Манайхны таван богд гэдэг шиг. Тэндээ бас банкта үйлдвэрлэлтэй юутай амьдрах. Тэр компани зорилго нь Непалыг дэлхийд гэж зорилго тавьсан. Дэлхийн стандартын Монгол биш. Непалыг дэлхийд. За тэгээд тэднийхээс нэмэгт үйлдвэрүүдтэй. Казахстан үйлдвэртэй. Молдав үйлдвэртэй. Яг л бас л ижлэн төвчний орнуудад л биш үү? Тийш ингээ гарч. Тэр Бинот гэдэг. Тэрний нэг өөрийнх нь ном байх. Тэрний ингээд юм хэсэг байна. Та гэдэг тэр гоё хэсэг шүү. Одоо тэрний YY гэдэг юм бэлэн гом байт юм бэл. Тэрнээс ингээд одоо Азийн засал дээр болж гэлрэгддэг. Нөхөр 50 Непалийн засал дээр бэлэн гом гаднаас орж зарагддаг гэсэн. Тэгэд нэг найз нь чи яагаад энийг хийж болохгүй юм бэ гэж асуусан. Нэрээ яагаад энийг хийж болохгүй вэ гэд. Тэгээд эксперт ууч авчирээд Непалд ажиллуулад тэгсч тэр эксперт нь өгсөн дүгнэлт нь энэ бол ашиггүй байна. Жилдээ одоо өдөртөө жилүүд 30 мянган ширхгийг зарж иж ашигтай болно. Тэгэхээр Непал зах зээл байхгүй байна гэж хэлсэн бэл. Тэгэхэд нөхөр зөрөөд юм түүх ярьж өгсөө би гэдэг. Тэр түүхний үгээр хоёр худалдаач нэг ижилхэн зах зээл рүү оруулаад гаргахад хоёр үг хэлж ирсэн. Хоёр өөр. Нэг нь энд хинж итгэхгүй байгаа учраас энэ зах зээл алгаа гэж хэлсэн. Нөгөө худалдаач нь энд хинж итгэхгүй учраас харин ч энэ зах зээл байна гэж хэлсэн. Тэгж би тэр эксперт хэлээд
BYY хэлсэн юм а гэж хэлсэн. Тийм нэг шар ном байдаг лөө. Монголд бас орчуулагдсан байл. Орчуулагдсан байдаг. Тийм би номыг уншиж ирсэн. Тэгэхээр өөрөөр харж ин дэт те. Тийм байна. Одоо тэгэхээр бидхэд бас ингэж хармаар байна. Тэгэхээр одоо яах вэ? Хэдүүлээ MCS нь даван богдно, Tesson одоо шунгалаан гадагшаа. Одоо Монголоо гадаад тань нөгөө нөхдүүдэд чирч аваад гар. Галтерхэндээ суулгаад тий. Энийг хөрөнгө оруулаад гаргая гэдэг юм. Энэ шийдлэр яг MCS бас юм хийж байгаа гэж би ойлгосон тий. Яг нь бол тэгэх юм бол хэдүүлээ өсч хөдлөх гэж шүү дээ. Тийм. Хэдүүлээ гаднаас оруулж байгаа юм худалдааны бизнесээр дэлхийд гарна гэж байхгүй шүү дээ. Нэг тэнд байгаа юм Монголд орж буцаад өөртөө гарч гэж байхгүй шүү дээ. Тийм. Одоо ингээд сүүлийн үед яг юу яаж юм л та. Монгол залуучууд гадаадад технологийн салбарт маш их ажиллаж байгаа. Тэ. Тэр залуучууд тэндээ компаниуд нэгээд тэ. Тэндээсээ хөрөнгө оруулалт ингээд аваад амжилттай явж байгаа залуучууд бол байна. За энэ AI-ийн бүүм үед бол бас тэ нэлээд хэд хэдэн компаниуд бол тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтууд аваад ингээд амжилттай ажиллаж байна. Энэ компаниуд таны хувьд Монгол стартап мөн үү? Гэхдээ яг нөгөө хууль эрх зүйн хувьд ярих юм бол биш болчихно тий. Биш болчихно тий. Гэхдээ би нөгөө үүсгэн байгуулагч нь Монгол залуу учраас тий тэр компани хөгжүүлээд эргээд ихтэй нэг Монгол руу хөрөнгө оруулагч хэлбэрээр орж ирж дотоодын бизнесүүдэд дэмжих ийм боломжийг бий болох болов гэж хардаг. Энийг бас зөвч зүйтэй ч гэж бодож тийг хийгээ явж байгаа. Эргээд хэдүүлээ ингээд технологи төр ингээд харъя л та. Технологи IT-г харах юм бол бид одоо л дөнгөж нэг юм дунд түвшний дундаас дэж түвшний инженертэй болж эхэлж байгаа. Монгол инженертэй болж эхэлж байгаа. Дэлхийн ном компанид ажиллаад туршлагатай тэр түвшний тэр нөхдүүдийн мэдлэг одоо энэ дотоод байгаа стартапууд руу орж ирж хитүүлээ тэр дэлхийд дээр байгаа тэр өөр бизнес стартапуудаас өрсөлдөх гэдэг. Тэ. Тэр гадаад байгаа тэр Америкт байгаа стартапууд чинь тэнд байгаа том мэдлгүүдийг шингээж байгаа. Тэгвэл бид тэнтрээс одоо муухай гаргал баг мэдлэгээр тэтгэр төрсөж чадахгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр бид нар тэр технологийн шийдэл дээр тэр програм хөгжүүлэлтэн дээр тэр мэдлэг ч орж байгаа. Тэгэхээр тэр залуучууд одоо эзэн нэгэн цагт Монголд зөвлөл хөгжлөл ороод ирэх баг. Эхнээсээ ч бас юм төглөө явж байгаа юм байдаг шүү дээ. Тэр бидэнд одоо бас цаг хугацааны хувьд тодорхой хэмжээний мэдлэгийн бааз суурийг тэндээ бий болгож байна. Тэд нар маань одоо их цагнаас төгсөж байна гэж харах хэрэгтэй. Тэгэхээр одоо бизнесмэнүүд хэлэхдээ энэ тал чинь тодорхой хэмжээний мэдлэг бий болж эхэлж байна шүү. Энэ мэдлгүүд эзэн нэгэн цаг тесэрч эхлэе шүү. Хөрөнгө оруулах бэлдээрээ. Тий. Хэлмээр байна. Тий. За ерөнхийдөө гэдэг бас антрепренер залуусыг бид багаас нь бэлдэх хэрэгтэй. Ер нь за подкаст өндөрлөх тийшээ хандж байна. Сүүлийн 1-3 асуулт байна. Таныхаар та маш олон стартапуудад ажиллаж байгаа. Гадны зах зээлийг ч гэсэн судалж байгаа. Тэ? Ингээд явж байгаа. Монголоос хизээ юникорн төрөх вэ? За, юникорн төрөх үү? Хизээ төрөх вэ? Хизээ гэдэг асуулт ч таа юу хэцүү байна. Би нөгөө ванга биш болохоор мэдэхгүй байна тий. Тэг боломжтой. Байх ёстой бид нар зорих ёстой. Юникорн гэж юу юм тий? Тэр үнэлгээний тухай ярьж байгаа компани үнэлгээний тухай ямар зах зээл дээр ажиллаж байгаа юу хийж өсөлтийн тухай ярьж байгаа. Инженер бол тий. Тэн дээр тэгвэл тэр чинь хурдтай өсөж дэлхийн тулд тийм чинь шин мэдлэгийг бий болгож чадчихвэл хурдтай өсөж шүү дээ. Шинэ хүмүүсийн санал болгоод асуудлыг шийдэж өгч. Энийг бид нарт хийх хэмжээний сэтгэлгээ Монгол хүнд байгаа юу? Байгаа. Харин бусдаас давуу. Яагаад давуу гэхээр нар болохгүй гэсэн юмыг яагаад болохгүй гэж ухаж үздэг учраас бидэнд илүү байна. Өөр нэг хөгжсөн болохгүй гэсэн юмыг хөгтөд нь хийж болохгүй хийхгүй шүү дээ. Бид нар яагаад болдго юм бол гэдэг асуудлыг тавьж ухдаг учраас бид илүү зэрэг гаргаж байна. Нөгөө ингийн жишээл шүү дээ. Өнгөө байдаг шүү дээ. Билл Гейтс Монгол төрсэн бол тэд дээр утсаасаа сууж байгаа тийм. Тэр шиг Билл Гейтсүүд байгаа. За тэгээ бид нарт гол нь нөгөөтийг нөхөө дэмжих хэрэгтэй байна тийм. Тэгэхээр одоо бол хэдүүлээд миний харж байгаа үнсгэр
одоо ингэж насны нэмнүүд явж байгаа тийм. Гэтэ бид нар entrepreneur сэтгэлгээг бас багаас нь төлөвшүүлэх хэрэгтэй. Олон инновац гаргах. Бид нар нэг хүн гарч ирдэм хийхгүй шүү дээ. Тэр чинь баг болно, нийлж хийх хэрэгтэй. Тэр хүн дэмжлэг тусалцаа үзүүлдэг олон хүн хэрэгтэй болно. Энэ талд нь өсөлт хэрэгтэй. Чи нэг Microsoft Apple-ийн төв байдаг шүү дээ. Тийм. Нөгөө чинь дээр дэмжлэг үзүүлэх босоод ирдэг шүү дээ. Яг зөв гэсэн чи өсөлтөчгүй л би хийчих гэж. Тийм. Яг тэрнтэй адилхан энэ нөгөө нэг адилхан залуучууд өсөлтөд юм хийх юм бол бид нар давсыг бий байхгүй. Нөгөө технологи сайжиртай, стартап юм шийдэл нь сайжир гэсэн санаа хэлэх. Тэр ийм олон антрепренерд бэлдүүлсэн гэдэг. Антрепренер гэдэг байгаа маань өөрөө шинийг санаачдаг сэтгэл тэр хүний хэлгээд. Бүтээгч хүний. Инженерүүд гэж хэлээд инженер. Тэр инженер гэж шүтэлж. Тэр бид нар инженерт багаас төлөх хэрэгтэй. Монгол улсын бизнес ангины баятанд нэг юм хэсэг явсан та. Тэр одоо байхгүй болсон баг тий. Мэдээгүй байна. Харин амар хэцүү л байлаа тий. Тэ. Энд чи хийх хэрэгтэй. Тэгвэр таах тэр мэрэг шимжлээд байх. Энэ нь бол тэр пицгийн ангид, химийн ангид ордог хүүхдүүдийг бид нар багаас нь юмшуулж явахгүй бол 10 жилээ төгсөөл тийшээ дахиад орохгүй. Яг тэр чинь хүнд хэцүүгээр нь дарамтлаа ийцэн. Тэрийг зур сонирхлын төрүүлэг. Тийм. Тэгэхээр одоо багаас нь хэлсэн. Тэр физикийн анги төгссөн нөхөр шинэ одоо материал бүтээгээд шинэ технологи олгоод эхлэх юм бол бид нар альтернатив ажиллах гэдэг байна. Ингээд. Тэгэхээр тулд одоо цэцэрлэгээс нь эхлүүлсэн гэж байна. Цэцэрлэгээс нь эхлэх. Энэ авлын үрийг бид нар шинэ боловсролтой төсөл рүү оруулсан явж байгаа. Тэр бол STEM чиглэлийн STEM боловсрол гэж яриад байгаа. Тэрний хөтөлбөр контент хөгжүүлэлт хийдэг. Баггүй тэ сургууль цэцэрлэгүүдэд нөгөөдгөө нийлүүлж ажилладаг. За тэгэхээр одоо тэн дээр бэлтгэдэж тэн дээр суралцж байгаа хүүхдүүд бүтээгч сэтгэлгээтэй. Тэрийг эрэлхийлдэг ийм хүмүүсэлж гарч ирнэ. За ингээд цэцэрлэгтэн дээр үн сургуульд нь. За ингээд их сургуулиуд дээр хүмүүсийн бицгийн анги одоо тэр юу гэдгийг холбоо мэдээллийн технологийн сургуулж гэдэг. Эднэрээс ингээд нөгөө нэг болсон хүчин гарч ирэхээр аяндаа хэдүүлээд юм бий болно гэсэн хэлээд. Тэгээ нөгөө алсын араа 2050 гэдэг тэнд ч бас том зорилгод байгаа шүү дээ. Тэндээ өрхийн тулд өнөөдөр тэр цэцэрлэгийн насныхантай ажиллах хэрэгтэй гэж ярмаар байна. Одоо 2050 гэдэг чинь за 24 жилийн дараа тийм. За өнөөдөр нэг 3 настай, 4 настай, за 5 настай цэцэрлэгийн ахлах болон нөгөө бэлтгэл бүлгийн нөхдүүдэд тэгээд за мэдээж тэр хүүхдүүдийн 100% энийг өөр явна гэж бол байхгүй тий. Тэгтэл сонирхдаг хувийг нь нэмэх гэдэг зорилго явж байна тийм үү? Сонирхдаг хувь нэмэгдэнэ. Юм өрсөлдөөн бий болж ш тэн дотроос нөгөө ялгарл гарч ирдэг тий. Ялгарл гарч ирдэг. Тэгээд тэн дотроос нөгөө нэг одоо юу гэдэг онцлог нөхдүүд чинь бий болж эхэлдэг. Байхгүй бол нөгөө нэг нугдал явж шүү дээ тий. Тэгэхээр нөгөө суур боловсролоос нь болно шүү дээ. Суур боловсролоос нь за тэгээд юмыг нэг юм уялдаа холбоотой хийж бид нар ирээдүйд за 15 20 жилийн дараа тий. Тэгэхээр бид нар магадгүй олон юникорнтой болж болох нь. Юникорнтой болёо гэж мөлсөж байгаа бол өнөөдөр хэдүүлээ нэг ганц хуулийн өөрчлөлт хийгээ тий. Эсвэл ганц дэмжлэгийн тухай яриад болохгүй. Тий. Одоо хэдүүлээ 20 жилийн дараа 30 жилийн дараа юм арай хол ингэж ярихаар хитрхи хол юм сонсогдож байгаа. Гэтэл хэдүүлээ инновацийн тухай хууль бол юникорнтой бол инновацийн тухай хууль 2013 онд гэсэн. Юунаас ингэж байж ажиллаа тий. Үйл ялгаа хуцаж дорогдох нь шүү дээ тий. 13 жил өнгөрцөн байхад дахин дараа гэж шүү дээ. Энд хүрэхийн тулд бид ямар нөгөө тогтолцоог инновацийг дэмждэг тогтолцоо гэж ярьж байгаа. Инновацийг дэмждэг энэ тогтолцоо хэдлээ хийх ёстой. Юникорн бий болгохын тулд. За тэхийн тулд цэцэрлэг сургууль боловсрол дээр юу хийх? Шинжилгээний байгууллагууд дээр юу хийх? Ихтэй сургуулиуд дээр юу хийх? Хувийн хвшил корпорациуд дээр ажилладаг яригдах юм. Улсаараа нэг бодлого барихгүй болвол хэдүүлээд явахгүй юу? Чи ингээд стартап гэж ярангууд инновац гэх юм. Тэр нэг захим яамны асуудал, эсвэл нэг боловсролын яамны асуудал, эсвэл нэг эдийн засгийн яамны л асуудал. Үгүй шүү дээ. Чинь эрчим хүчний яамд шарайлагдана. Тийм. Чи энэ стартап энэ бизнесийн захиргааны хөнгөлт үзүүлэлт хинтээ ярих юм. Тийм үстэй. Тэ танад ажиллаж байгаа ажилчдын чинь нөгөө хөдөлмөрлөлттэй холбоотой дэмжлэг чинь хинтээ ярих юм. Нийгэм хамгааллын яатагаа ярина шүү дээ. Тийм. Ингээр чинь бүхэл бүтэн нэг бодлого чинь бүх талын оролцоотой байж төлөө явах гэдэг.
Тэр нэг газрын нэг зул юм шиг хайцсан тий. Тэгээ нөгөөх нь ингээд манайд бол яам нэг харьяалж байгаа ажил учраас гэдэг ингээд бодоод нэг хийт юм шиг байна. Тэгээ ингээд очиод ингээд үзсэн нөгөө яам наач манад явах. Ингээд. Тэгэхээр биднэрт үндсэндээ хэдүүлээ ийм болъё гэж бодож байгаа бол манлал хэрэгтэй. Энэ тэр нь одоо тэр ерөнхий сайд нь шадар сайд нь хин мэд манлал. Тэгээд энэ тогтолцоогоо бүхлээр нь хараад байна. Манай дээр нэг бид хэд нэг ийм Монголын үндэсний инновацийг дэмжих тогтолцооны судалгааг нэм хийсэн байна. Заасан байна. Сократусаас гаргасан судалгаа хамтраад нэг хийсэн. Энд дээр ер нь инновацийг дэмжих нь ямар тогтолцоо хийх ёстой. Ямар оролцох залууд гэдэг нь юу хийвэл цогцолтой вэ гэдэг нь бас ингээд тодорхой төвшөнд харсан. Яг тэгээд л мэдээж хувийн нөөцөөр явж байгаа болохоор бас юу л зарлуулж магадгүй. Энэ дээр ингээд өшөө үргэлжлүүлээ хэдлэх юм бид яг юу барих гэдэг. Чи ингээд байшин барихын тулд ямар байшин барих гэж байгаа зураг хийдэг үстэй. Тэрнийхээ дараа хийнэ гэсэн. Тэгвэл бид нар энэ инновацаа дэмжих гэдэг байгаа, стартапаа дэмжих гэдэг байгаа юм бол яг яаж дэмжих гэдэг, ямар тогтолцоогоор дэмжих гэдэг гэдэг тогтолцооныхоо зураг гаргаж аваад тэр зургийнхаа дагуу барих хэрэгтэй болж байна. Одоо барьсныхаа дараа дотор эндэрч үзэх хэрэгтэй. Тэгээс нэг юм хийе. Яг энэ стартап ч дэмжиж ямар ч нэг цонх хийдэг. За юу ячих вэ? Нэг хаалга хийчих. Дээврээр нэг нар уруулахгүй ирч үүсэх хэрэглээ. Дээвэр дээр нэг цонх хийчих. Ингээд үйл төрсөн нөгөө хамаагүй нэг юм болоод нэг байж болох уу? Тийм. Яг л тэр болчиход байгаа байхгүй. Тэр ингээд нэг юм бүхлээр нь хардаг хандлал юм байгаасаа гэж зориод байгаа. Бозороод авч байгаа одоо үгүй зүгсээ хүсээд л байна л да. Тэгээд тэр чиглэлээр яг ганц нэг юмуд хийж байгаа. Тэгээд бид нар хийгээ ярихаараа яг ингээд юм тогтолцоо гэж ярьдаг. Тэгэхээр ингээд зарим хүмүүст их сонь тус тийм шиг үлээ. Тэгээд чиний ажлыг хийх гэдэг. Яг өнөөдрийн подкаст дээр би нөгөө гой үг ашиглаа л те. Тийм юм байхыг хүссэнгүү. Л болох энгийн байхыг хүслээ. Тийм. Тэгээд ер нь бол маш жорцсон ламаас зовлон үзсэн шавганц гэдэг шиг нэг юм шавганцын яриагаар ярьсан шүү те. Ер нь их сонирхолтой болж байна. Надад ч тийг санагдаж байна. Зүгээр одоо ингээд сая ингээд манлал хэрэгтэй байна гэж тэгж байна. Тэгэнгүүт одоо манай подкастын өмнөх дугаарууд бид нар одоо байгууллагын дижитал шилжилтийг хэрхэн хийх вэ гэдэг агуулгын хүрээнд явсан. За нийт нэг 11 12 дугаар явсан. Тэр дугаард хамгийн ихний зочин одоо Bonom компани үүсгэн байгуулах Цэрэндава захирал CIO клубын бас үүсгэн байгуулах Цэрэндава захирал хэлж ирсэн. Тэр бас нэг CIO-тай болчмаар юм да гэж хэлж ирсэн байхгүй. Яг тэр үг зүгээр надад айгүй санаанд орж ийн л да тий. CIO юм уу, Chief Digital Officer юм уу тий. Чин Монгол улсыг нэг хувийн байгууллага компани гэж бодох юм бол бид нар энэ байгууллагын бүтээгдэхүүнийг дэлхийд гаргаж байгаа л зорж байгаа л баггүй юу. Тэгэхээр энэ дээр хин нэгэн хүн манлал хэрэгтэй. Хин нэгэн одоо CIO, Chief Digital Officer хэрэгтэй. Тэр нь үнэхээр бүгдийг одоо зохион байгуулж ийж, манлайлж ийж, тэ бодож төлөвлөж ийж ингэх хэрэгтэй. Тэгэхээр одоо тэр нь нөгөө талаараа энэ цахим сайд нь байх юм уу? Одоо юм бахын сайн мэдэхгүй л байна. Гэхдээ ер нь нэг ийм хүн хэрэгтэй л санагдаж байна. Тэгээд хэдүүлээ тэгээд манай дээр инновацийн бодлого боловсролын яам дээр явж ирсэн. Тэгжсэнээ сая өнгөрсөн нөгөө сонгуулиар 24 оны сонгуулиар гэсэн үг шүү дээ. Засаг газрын бүтцийн өөрчлөлтөд инновац гэдэг үгийн захим яам руу өгөөд шинжилх ухаан гэдэг үгийн эдийн засгийн яам руу өгсөн. Тэгээ нөгөө захим яам дээр инновац гэдэг үг шинээр ирэнгүүт инновац тэргээд дагаад нөгөө бүхэл ажил энэ дээр явах тустай болсон шүү дээ. Нөгөө тэр одоо 25 24 он шилжилттэй явагдсан. Одоо өнөөдөр 26 он амар удаачлалтай ажиллана. Ягаад тэгэхээр шинэ хүмүүс дээр шинэ ажил ирчихсэн. Тэгин. Тэгэхээр ууланд энд одоо явж исэн гэдэг юм. Нөгөө яриад байдаг залгамж шалгаа мэддэг чаддаг ингээд нөгөө битгий туршигдаад бэлтгэж байгаа хүмүүсийг өргөлүүлэхгүй. Бүх юм шинээр эхлүүлдэг манайх. Энэ амар том асуудал өсгөж. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ дэмжээ гэж байгаа бол стартап нөгөө нэг төр нөгөө нэг илээд идсэн хүмүүс тийм. Битгий за дэмжлэг мэдчихнэ гэхгүй надад битгий гай болооч л гэдэг. Зөвхөрлөв өгөх байхгүй. Хурд байхгүй. Илүү юмнуудаар шийдвэрүүд нь уддаг, гацдаг. Хитүүл явах хийгээд алдаж болно, алдахаас айж хэрэггүй байхгүй. Хийгээл үзэх хэрэгтэй. Хурдан хийгээл алдаагаа олж аваад дуртан засчих юм болоо. Хүмүүс ингээл бодсорогоод алдахыг алдаагүй хийж бодсорогоод харин цагаа өрөөд өгсөн нөгөө бусдаа гавлж шүү дээ. Бид өнөөдөр стартапаа дэмжинэ гэдэг нэг юм гаргах га нөгөө тгийн стартапууд нь хүлээгээд сууж итэл энд Африкт стартап хийгээл гараад ирж шүү дээ.
Тэр байтгаал бид нэр алдж байгаа. Тэр байтгаал мөнгө алдж байгаа шүү дээ. Ер нь өөр юмар ингээл урсаал явж байгаа тийм. Үнэхээр энэ салбар энэ юм Монгол улсын эдийн засагт улсын хөгжилд хэрэгтэй гэж стратегийн хэмж харж байгаа юм бол тэр эрчимч реформ гэдэгтэй адилхан. Бүр нэг юм аллааллыг нөө. Тэр эрчимч реформыг аллаалж байгаа гэж хэлж байгаа юм биш үү? Нэг магчлаа гэж боддог. За яг хөө тэгтээ нөгөө оргуу байсанд ороод оролдоод байна тийм. Бүцүүд ярих гэж шүү дээ тийм. Тим гаргаад гэх юм шиг гэж байгаа. Тийм. Яг хөө манай нөгөө талаар энэ дээр би бас нэг жоохон шүүмжлэмрээдэг юм. Манай энэ технологийн компаниуд өөр хоорондоо өрсөлддөг. Тэгээ дээрэс нь олон улсад гарыг гэж боддог нь цөөхөн төрөөсөл ажил авч хийдэг нь хиймээр байгаа нь илүү их л байх шиг байна. Одоо тэгээд хэлжвэл бөөн маргаан дэгдэх байх. Гэхдээ зүгээр дурдахгүй бол бас болохгүй зүйл бол гэж бодож байна. За тэгээ өнөөдрийн тэр төрөөс авч байгаа чинь бас нэг талтай юу байхгүй нэ. Бид нар ч нэг юм төрөөс хамааралтай аюух амьдарч байгаа. Харин тий. Би төрөөс хамааралтай амьдрал гэхэлэр би төрөөс үйлчлэх авах гэдэг. Тэгэл тэр авах гэж байгаа ажлыг чинь нөгөө нэг өөр технологиор дамжуулах гэхээр чинь тэрийг чинь яах юм. Тэр нөгөө технологиор дамжуулах тэр ажлыг хин нэр хийлгэхээр болж байгаа. Тэгээд тэр нэг тийм юм болдог. Ер нь тэгээд эн чинь өөрөө нэг юм монголчуудын нөгөө нэг юм амьдралын хэв маягийн зарчим юм шиг тий. Нөгөө үхтэл үр хайр ингээл нөгөө хөгшөрсөн ч гэсэн хүүхдээ л бөөцөлөөд идэг ингэдэг шиг тэр зарчимтай уялдаатай юм шиг ингээ төрн тэгэл бүх хэрэгтэй ингээл асрамжлал байдаг, халамжлал байдагтай л ингээл адилхан юм шиг байна. За ийм яриад одоо ингээл бүр ингээл дампуурс юм бол маш их яриа болно тий. Тэг ямар ч байсан бидний урилгыг хүлээж авч үнэтэй зөвлөгөө маш гоё яриа хийсэн танд баярлалаа. Тэгээд хамгийн сүүлийн асуулт ер нь өнөөдөр ингээд аль нэг компанид ч байна уу тий. За оюутны ширээн дээр ч байна уу код бичиж сууж байгаа. За би үнэхээр инновацлог залуу юм аа тий. Би энэ энтерпренер Монголоос юникорн төрүүлж чаднаа гэж бодож байгаа энэ залуу Сократус дээр хөрөнгө оруулалт авахын тулд ингээд ирэхэд тий ер нь юу өөрчлөх ёстой вэ тий та тэр залууд ингэж зөвлөгөө өгвөл за чи ийм хийгээд тий ийм болоод ингээ хүрээд ирээ тэгэхэд бид бэлэн байна. Өдөөсөл бид тэр хүний зорилгоо зөв тавьмялаа тэр өөрийнхөө нөгөө нэг тэр асуудал гэдэг юмхаа гүнрүү нь орж одооч тий шалтгаануудыг сайн алдаж боддог байх гэж хэлэх юм. Ягаад ингэсэн асуултанд бодсон байгаас. Ягаад хүн бодох тусам шийдэл гардаг юм бэл нэг тэр байна. Хоёрд бидэнд одоо нөгөө нэг үндсэндээ нөгөө хөрөнгө оруулалтаас эрсдэлгүүлж байгаа юмуч тэр нөхдүүдийн сахилгуудын асуудал. Сахилгууд одоо хайсан хүүгийн сахилгууд орж. За нөгөө нэг өөрийнхөө эгог дарсан. За дээрэс нөгөө засаглалын асуудал. Энэ компани гэдэг чинь нэг засаглалыг ойлгодог байна. Стартап нь том корпорац компани энэ засаглалын асуудал яригдана. Засаглал гэдэг чинь тодорхой хэмжээний түвшинд хөнгө оруулаа хамтран явж байгаа хүмүүсийн хоорондын харилцааг зохицуулах гэдэг. Энийг ойлгож. Энэ нөхөр орж ирдэг надад дээр юу хийх? Юу хийх гэдэг нь ямар оролцоотой байх. Энэ би авах хэрэгтэй үгүй юу? Компани маань нөгөөний шийдвэр гаргалтууд нь яаж ирэх гэдэг юм ингээд компани засаглалын талаар судалж үзээч гэж хэлбэр. Тэгвэл орж ирэх нөгөө нэг оюутан байхад нь юм нөгөө ээж аав нь хоолны мөнгө гэдэг өчтөг тэргүүл өөрөө захин зацуулаа явуулдаг шиг л юм битгий бодооч. Тэ? Хөрөнгө оруулалт гэдэг бол маш сар том хариуцлага. Хариуцлага. Нэг чи аягүй том хүний итгэлийг хүлээж авч байгаа. Хүний итгэлийг алдах юм бол тэгэл бас тэ. Өчиг мохост тэ. Хөрөнгө оруулалт гэдэг бол итгэл хариуцлага дагалтаж байгаа. Тэр энд бэлтгэлтэй орж ирж хэлбэр. Энд бэлтгэхийн тулд яавал би тэр хүн хариуцлагатай байж чадах юм. Яавал би тэр хүний итгэлийг олж чадах юм. Би хинд итгэх юм. Шудраг дааш одоо гоё үгээр хэлдэг. Шудраг үнэнжтэй тийм хүнд итгэх зарчимтай. Тэр хүнд үнэт. Осын зэлчэндээ датагс нөрчих хэцүү шүү дээ. Хариуцлага гэдэг чинь хийснээ хийдэг. Алдсан бол хөрлөн зөвшөөрдөг. Алдаанаасаа суралцж чаддаг. Тэ? Тийм л байна. За баярлалаа. Маш үнэтэй залуучуудад, за стартапуудад, за Монголын стартапын өнөөгийн нөхцөл байдлын маш үнэтэй зөвлөгөөнүүдийг өглөө. Гэхдээ яг хөө бид хоёрын энэ
цаг гарны яриа бол одоо тий энэ бүх асуудлыг бүгдийг нь хөндөж бол угаасаа амжихгүй. Маш том сэдвүүд, маш өргөн сэдвүүд, олон удаагийн ийм ярианууд, мэдлэг мэдээллүүдийг ер нь өгөх ёстой болж байгаа. Манай компани зорилго ч гэсэн ялгаагүй тий Монголд энэ технологийн мэдлэг мэдээлэл энэ ойлголтуудыг өгөх тий Монгол залуучуудыг ингэж тогтмол ийм мэдлэг мэдээлэлээр хангах ийм зорилготой. Бид нар ч гэсэн одоо нэг ясандаа энэ стартап unicorn бий болоход тий одоо өөрсдийн хувь нэмрээ оруулъя гэсэн ийм зорилготой. Монгол залуучууд, Монгол компаниуд дэлхийд гарах технологийн мэдлэгийг монголчуудад түгээх. За тийм Монголын технологийн салбарыг цаашлаад дэлхийн нийтэд таниулах гэсэн ийм амбицтай, зорилготой ийм залуучууд нас нэгдсэн байгаа. Тэгэхээр бидний подкастт ирж үнэтэй зөвлөгөө өгж, за мөн Монголынхоо технологийн салбар, стартапын салбарт бас өөрсдийн гэсэн хувь нэмрээ оруулж байгаа та бүхэн тий Socratus за тэгээд Гүнд инвестментийн хамт олонд бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд та бүхний ажилд бас амжилт хүсье. Тэгээд дахин баярлалаа. Баярлалаа. Тэгээд та бүхний тавьж байгаа зорилго ч гэсэн бас нөгөө хэдүүлгийн хайгаад байгаа нөгөө Монголоос unicorn төрөх гэдгийг наашлуулах бах. Зорилго хүлтийг сонсож байна. Тэгэхээр та нар ч гэсэн баярлалаа гэж хэлье. Ийм салбар руу ийм том зориг тийгээд энэ хөрөнгө оруулалтуудыг ийм сайн нөөцийг зараад орж байгаа ч бас талархал ш та. Тэгээд нөгөө хамтын хүч олон бүдаллаа гэдэгтэй. Баяр хүргэе. Амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа.